Зөвхөн өмнөх нотын шийдэл дээр тавьчих юм уу? За сайн байцгаана уу? Сайн байна уу? Яриасаа сонсож байна уу тийм ээ? Сайн уу? Сонсогдож байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Өөс зөндөө олон. Бүгдээ зэрэг энд тэндээс олцож байгаа шиг тийм. За хэдүүлээ 4 цаг 4:10 гэдэг хэлэх үү? 7 минут хэлж гаад. За багийн ахлагч нар ороод ирсэн бол багийнхан лугаа бас хэлээрээ мэддэгдээрээ. За 2 хүүхэд гараар өгсөн байна. Асуулт байгаа юу? Мөнгөн зул. За боломжтой бол багууд яг нэг девайсаас буюу нэг компьютероос ч мууцснаас бөөндө орчуулах зүгээр аа шүү. Participants-ийн тоо 100-аас дээш хамаагүй тий. Энэ нэр ягаад 100-аас дээш гарахгүй юм бол? Уг нь манай 500 байх хэрэгтэй. болоод Тийм байна тий 100-аас дээш гарахгүй юм шиг шүү дээ. За асуулт багаараа хамтаа бол нэг девайсаас орж болох уу гэж нь болно шүү. Ер нь ихэнх нь багаараа хамтаа байгаа хүмүүс бүгдээрээ нэг л юмнаас орчих болно шүү. Зуугаас тийш гарахгүй энэ тий ари юу ч гэсэн хөлбог нь харчих юм уу? 500 болохгүй бол хүүхдүүд орж чадахгүй байгаа шүү. адмит чинь бүтсэлэгдэж байгаа шүү. Teams багаар орж байгаа шүү. YouTube guide багийнхан байна гэдэг. За манайхан сайн байна. Багийнхаа нэр нь тэнгээ бичиж ороод ирж байна. За бүгдээрээ 4:10 гэд эхлэе. Тэр бол ерөөхдөө цаг 30 минут гэж төлөвлөж байгаа сургалтаа. Тэгэхээр уух уустэй биз хүмүүс нь бизээ даваарэ. За суугаад суглаалаарэ. Манайхан нэрнийхээ оронд багийнхаа нэрийг бичих юм уу?
Одоо их чи хүүхдүүд орж ирж чадахгүй юм гинэ. Ясаа? Хүүхдүүд юусэн бэ? Орж ирж чадахгүй юм гинэ. Хүүхдүүд орж ирж чадахгүй байна. Харин тийм. За төр хүлээж байгаарай. За уучлаарай хүүхдүүдээ бяцхан техникийн саатал гарлаа. Манай Zoom уг нь 500 юуны эрэхтэй бид нөгөө митингээр үүсгэсэн болохоор 100-аас дээш хүүхдэд орж ирж болохгүй байгаа юм байна. Тэгэхээр вебинараар үүсгэхээр 500-т орж ирэх юм байна. Тэгэхээр одоо чат дээр манай Ари зул маань вебинарын линк явуулна. Тэрүүгээр таад маань гараад дахиж орж ирэх юм биш үү. Гэхдээ төр хүлээж гараа чат харж гараа. Уучлаарай, линк нь хаана тавигдах юм бол? За уучлаарай юу явлаа? Энэ линкээр хэдүүлээ үргэлжлүүлээ 100-аас дээш хүүхд одоо орж ирэх боломжгүй юм байна. Үлдсэн шууд Facebook-аар лайв давхар явчих. Манай Youth Sustainability Corps гэсэн Facebook хуудас байгаа. Би линкийг одоо энэ дээр тавьчих. Тэгэхээр тэр хуудас руу маань ороод лайвыг маань үзээрэй гэд бусад хүүхдүүдтэй дамжуулаад хэлээд өгөөрэй. Юу, одоог чи нөгөө лайв хадгалалтны үстэй. Хадгалагдана. За, Лайв бол хадгалагдах байгаа шүү. За манай Facebook дээр лайв маань эхэлсэн байгаа юм байна шүү. ямар Facebook дээр байгаа? За би энэ линкийг явуулсан байгаа дахиад явуулъя. За Facebook руу ороод лайв харж чадчихна уу хүүхдүүд? За waiting room-д байгаа хүүхдүүд рүүгээ бас мессеж өччлээ. Facebook live-аар үзээрэй гэд.
За харин дэлгэцээ ширлэх үү? За дэлгэц харагдаж байна уу? Дэлгэцээ ширлжлээ. Харагдаж байна. За хэлцгэх үү? За тий. За юуны өмнө тэн шийдэл төслийн уралдаанд өөрсдийнхөө санал санаачлалыг илгээгээд за орон нутаг болон сургуулийн орчин за өөрсдөө тулгарч буй асуудлаа шийдэхээр шулуутсан одоо авьяаслаг залуу манлайлагч нартаа одоо баяр хүргэе. За тэгээд тэн шийдэл төслийн уралдааны 1-р үе шат одоо ер нь бол бас одоо 2-р үе шат руугаа орж ийнэ гэсэн үг байгаа. За өнөөдрийн энэ сургалтаар бидэд эхний сургалтыг одоо эхлүүлж байна. За би Монгол Улсын төвийн хөтөлбөрийн зохицуулагч Хотон Туяа байна. За надтай хамтарч сургалт орж байгаа хоёр хүнээ би удахгүй танилцуулна. За өнөөдрийн сургалтаар юу ярих вэ гэхээр ерөөдөө цаг 30 минут үргэлжлэнэ гэж төлөвлөж байна. За эхний 20 минутанд нь YC хөтөлбөрөөр товч танилцуулаад за мөн тэн шийдэл төсөлтэй холбоотой товч танилцуулга явагдах болно. За дараагийн 20 минутаас эхлээд сургалтын яг үе шат руугаа орох буюу төсөл гэдэг юу вэ гэдэг талаар товч мэдээлэл өгнө. За мөн шийдвэрлэх гэж буй асуудал төслийн үр шимийг хэн хүртэх вэ гэдэг чиглэлээр сургалт орно. За тэгээд үлдсэн сүүлийн 20 минут асуулт хариултын хугацаа явагдана. Тэгэхээр хүүхдүүд та нар асуулт хариултаа сүүлийн 20 минутын хугацаанд асуугаарай. За voice on age асууж чадахгүй хүүхдүүд мессеж бичиж болно. За мөн Facebook live үзэж байгаа хүүхдүүд Facebook live-аар шууд коммент үлдээгээд яваарай. За дараагийн слайд. За энэ дунд YC гэдэг хөтөлбөрийн талаар мэдээлэлтэй хүүхдүүд ирнэ. Мэдээлэлтэй хүүхдүүд нь эможи явуулаач. За та бүхний илгээс нь тэн шийдэл гэдэг төслийн уралдаанд болохоор YC буюу Youth Sustainability Core за монголоор бол залуучуудын тогтвортой хөгжлийн корпус гэсэн хөтөлбөрийн хүрээнд бол явагдаж байгаа. За энэ хөтөлбөр нь ерөнхийдөө зорилго нь Монгол улсын хөгжилд заавчлаараа үнэтэй хувь нэмэр оруулах байгаль дэлхийд залуу манлайлагчдыг бэлтгэх зорилготой хөтөлбөр байгаа. 15-аас 22 насныхан зориулсан. За Монгол улсын болон барцууга бүх залуучуудад нээлттэй за ихэнх үйл ажиллагаанд захимаар явагддаг ийм хөтөлбөр байна. За та бүхний энд дэлгэцэн дээр харж байгаачлан YC хөтөлбөрийн маань арга хэмжээнүүд харагдаж байна. За YC хөтөлбөрийн хүрээнд бол YC Hub буюу сурагч хөгжлийн танхим гэж байгуулж өгдөг. За энийг бол зорилттой сургуулиуд буюу Улаанбаатар хотод 3 сургууль, Өдөө орон нутгийн 6 сургуулиудад барьж өгсөн байгаа. За YC Challenge буюу сар болгон та бүхэн чаленжид оролцоод бидний одоо зарласан чаленжид оролцоод оноо цуглуулад багаараа хамтарч оролцоод за сонирхолтой шанализм болохоос гадна ур чадвараа хөгжүүлэх боломжтой ийм хөтөлбөр байна. За багш нарын сургалт гэж бас давхар явагддаг. За та бүхний багш нарт зориулсан сургалт үйлчлэгийг хийдгээ захимаар бол явагдгаа гэсэн үг. За дараачих нь арга хэмжээнд болохоор Youth Power гэдэг. За уучлаарай. Youth Power буюу залуусын хүч гэдэг арга хэмжээ зохион байгуулдаг. Улаанбаатар хотод одоогийн байдлаар 3 удаа, Өдөө орон нутагт 10 гаруй, за нийт одоо 800 хүүхэд залуусыг хамруулад явуулж байна. За Youth Power дээр болохоор бид нар Улаанбаатар дахь Youth Power-а сонгон шалгаруулалтын аргаар шалгаруулад Өдөө орон нутгаас хүүхдүүд авчираад бас оролцуулдаг байгаа. За YC Ambassador гэдэг хөтөлбөр маань болохоор залуу мэргэжлэнүүд одоо та нарын ах эгч нар гэсэн тийм ээ бүхэнд YC-чуудад одоо өөрсдийнхөө мэдлэг туршлага за мэргэжил сонголт өвийн амьдралын талаар ч юм тийм зөвлөгөө өгөх өөрсдийнхөө ур чадварыг та бүхэнд одоо сайн дурын үндсэн дээр хуваалцах юм сонирхолтой залуусын нэгдэл байгаа. За өнөөдрийн манай сурагч багшийн нэгээр манай YC Ambassador-ийн нэг Батмөх бас оролцож байгаа. За YC Academy гэж явдаг. За YC Academy хүрээнд бид та бүхэнд одоо хичээлээс гадуур боловсрал олгох та бүхэнд одоо эрэлт хэрэгцээтэй байгаа сэдвийг тодорхойлоод үүний дагуу контентууд бэлтгэх. За ямар контентууд байдаг вэ? Подкаст хийж байгаа. За подкастн дээр бол мэргэжил сонголттой холбоотой за сонирхолтой зүйлсийн талаар бас ярилцдаг. За мөн видеонууд хийгддэг.
сэтгэл түгшүүр гэж юу вэ, дээрлэлт гэж юу вэ гэх мэт энэ сэдвийн хүрээнүүдэд видеонууд, сонирхолтой видеонууд хийгдэж байгаа. За дээрэс нь сард нэг удаа YC ба хэлэлцүүлэг гэж явдаг. За үүгээр зочин YC ambassador-тайгаа хамтраад бид нар та бүхний хувь хүний хөгжил, ур чадрыг хөгжүүлэх чиглэлийн лекц болон хэлэлцүүлгийг бол сард нэг удаа захимаар зохион байгуулдаг. Тэгэхээр бас та бүхэн оролцох боломжтой. За сурагч солилцоо гэж хөтөлбөр нь болохоор та бүхэн энэ YC манай хөтөлбөрт идэвхтэй оролцоод үйл ажиллагаа болгонд оноо авна. За оноо аваад 2023 оны 100 хамгийн өндөр оноотой сурагч маань Европын холбооны улс руу 7 хоногийн хугацаатай явах ирэхээр шагнагдах байгаа. За энэ бол 5 сурагч бол явах боломжтой. Тэгэхээр одоо ч гэсэн та бүгд бас оноо цуглуулах боломжтой. Мөн тий шийдэл төслийн уралдаанд оролцсноор YC оноо цуглуулж байгаа. За бас нэг том хөтөлбөр нь болохоор тий шийдлээ төслийн уралдаан байгаа. Өнөөдөр та бүхний одоо төсөл хийлгээсэн уралдаан эхэлж байгаа гэсэн үг. За байж гараа ухрааж гараа. За энэ одоо зурган дээр харж байгаачлан за энэ хамгийн ихний зураг бол ийм Mobile Legends-ийн тоглоом тоглодог хүүхдүүд бол таньж магадгүй тийм ээ. За манайх хүүхдүүд маань оноо цуглуулна гэдэг маань энэ цолнуудыг авна гэсэн. За хамгийн өндөр оноог цуглуулсан хүүхдүүд маань YC Legend цол авснаар Европын холбооны улс руу явнаа 5 хүүхэд нь бол суралцсанаа гэсэн үг 7 оны хугацаатай. За тэгээд энэ цол бүр одоо ингээд тусгай шагналуудтай байгаа. Тэгэхээр энэ цолны талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн манай вебсайтнаас харах боломжтой. Youth Corps CGM гэдэг вебсайт руу ороод за мөн онооны хүснэгт рүү ороод хэрвээ оноо цуглуулдаг хүүхэд бол өөрийнхөө нэрийг бичээд хайхаар бол оноо тань гараад ирнэ гэсэн үг. За энэ дараагийн зураг нь бол манай YC Academy хүрээнд зохиогддог одоо сар болгон явагддаг YC лекц хэлэлцүүлгийн зураг байна. За манай Y podcast бол YouTube дээр мөн Facebook хуудсан дээр бас ордог байгаа. За манай YouTube дээр YC Academy гэдэг channel байгаа. За тэр channel-ыг бас та хэд манай ороо subscribe хийгээд өөртөө хэрэгтэй мэдээлэл аваарай. За энэ дараагийн зураг танхим харагдаж байгаа энэ зураг бол миний түрүүний ярьсан YC Hub буюу сурагч хөгжлийн танхимын ийм зураг байна. За энэ YC Hub гэдэг танхимыг одоо Монгол улсын 9 10 жилийн сургууль бидэд одоо ингээд байгуулад өгчихсөн сурагчид маань одоо идэвхтэй ашигладаг гэсэн үг. За энэ сүүлийн ийм олуулаа авахсан зураг бол манай сүүлийн Youth Power болон 3 арга хэмжээний үеэр цугларсан залуусын зураг байна. 54 хүүхэд оролцсон байгаа. За дараагийн Youth Power ташрамдуулалтад бол ер нь 6 сар зохион байгуулагдах байгаа. За тэгээд энэ төсөлтэй YC хөтөлбөртэй холбоотой мэдээллийг та бүхэн манай Facebook хуудасаар авах боломжтой. Тэгээд Facebook хуудасаар нөгөө хүүхдүүд маань мэдээлэл аваагүй хоцорчихсан байна гэдэг гомдол одоо маш ирдэг. Тэгэхээр та бүхэн манай Facebook хуудас руу ороод See First тохиргоогийн notification-ийнхэн See First тохиргоог нь хийчих юм бол манай үйл ажиллагаатай холбоо мэдээллийг хамгийн түрүүнд одоо авах боломжтой гэсэн үг. За манай YC хөтөлбөрийг хэрэгжүүлдэг байгууллага бол Монгол эколог төв гэж байгаа. За манай хөтөлбөрийн гол санхүүжуулагч бол Европын холбоо явж байгаа гэсэн үг. Тэгэхээр YC хөтөлбөртөөгөө ингээд үнээс хаш хамт байгаарай гэж уриалмаар байна. За дараагийн үз. За бид яагаад тийм шийдэл гэдэг төслийн уралдааныг одоо зарласан бэ гэхээр за энэ тийм шийдэлстэй уралдаанд бид бол Монгол улсын 21 аймаг мөн Улаанбаатар хотод оршин суугаа 15-аас 18 насны хүүхэд залуусыг хамруулах зорилготой тийм шийдэл төслийн уралдаанаа зарласан. За манай төслийн уралдааныг бол санхүүжүүлэгчээр Европын холбооноос гадна Австрали улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яам одоо манай энэ уралдааны буюу та бүхнийг одоо ивентэд гэж бас оролцож байгаа гэсэн үг. За энэ уралдааны маань зорилго бол ерөөсөө л хүүхдүүд та нар оролцож одоо амьдарч байгаа орон нутаг тийм ээ сургуулийн хүрээнд за мөн өөртөө хувь хүний хөгжлийн хүрээнд одоо тулгарч байгаа ямар нэгэн асуудлыг тодорхойлоод түүндээ шийдэл хайгаад за тэр хайсан шийдлээ төсөл болгоод төсөл гэдэг нь ерөөсөө л ажил хэрэг болгоно гэсэн үг шүү дээ тийм ээ. Тийм одоо ингээ ур чадварт сураасаа тэгээ түүнийгээ бусдад танилцуулаасаа санхүүжилт татаа төслөө хэрэгжүүлээсэ гэдэг үүднээс бид нар энэ тийм шийдэл төслийн уралдаанаа явуулж байгаа. За дараагийн слайд. За төслийн уралдааны хүрээнд ерөнхийдөө 5 үе шат явж байгаа. Эхний үе нь болохоор уралдааны зараа бид нар олон нийтэд цацаад багуудаас төслийн саналаа бол хүлээгээд авчихсан. За нийт 226 баг буюу үүний ард 1041 хүүхдээс санал ирсэн гэсэн үг. Тэгэхээр бол маш өрсөлдөөн чанга гэсэн үг. За тэгээд 2 дугаар үеийн буюу одоо яг явагдаж байгаа үе байгаа 4 сарын 1-ээс 5 сарын 31-ний хооронд бүх төслийн санаагаа ирүүлсэн багууд маань одоо ингээд 5 удаагийн ийм захим сургалтанд хамрагдана. За үүний дараа сургалтын дараа багууд нөгөө анхны явуулсан санаагаа бидний бэлтгэсэн дахиад ийм нэг загвар байгаа. Тэр загварын дагуу одоо бөглөөд
анхны санаагаа сайжруулад илгээнэ гэсэн үг. За энэ дундаас зөвхөн шилдэг 10 баг л цаашаа шалгарна гэсэн үг байна. За тэр шалгарсан 10 баг нь 3 дугаар үеийг орно. За 3 дугаар үе бол 6-аас 8 сарын хооронд зохион байгуулагдана. За энэ хугацаанд болохоор шилдэг 10 баг тус буруудаа ментортой болоод за хамтдаа төслийн улам сайжруулад хэрэгтэй хүмүүстэйгээ уулзаад ур чадруудаа сайжруулад явна гэсэн үг. За 4-р үе буюу хамгийн оргил үе 9 сард болно. За 9 сард 10 шилдэг баг маань 2 өдрийн хакатонд Улаанбаатар хотод ирээд оролцсон. За 2 дахь өдрөө гадаад болон дотоодын бизнес эрхлэгчдэд төслөө танилцуулаад санхүүжилт авна гэсэн. Хүүхдэд та нар Shark Tank гэдэг нэвтрүүлгийг мэдэн штэ тийм ээ. Ерөөсөө яг Teen Shark Tank маягаар явна гэсэн үг байна. За тэгээд энэ оныг дуустал шалгарсан 10 баг маань аруулаа санхүүжилтээс авах боломжтой сайн байх юм бол манай яг зохион байгуулагчдын зүгээс бол 30 сая төгрөг хүртэлх одоо санхүүжилт бол өгөх байгаа. За тэгээд нэг баг бол 10 сая төгрөг, нэг төслийг бол 10 сая төгрөгийн төсөвт багтааж бол хэрэгжүүлэхээ байгаа. За 5 дугаар үед буюу хамгийн сүүлийн шатнд багууд одоо төслийн хэрэгжилтэд хийгээд одоо манахаас зохион байгуулагчдын зүгээс шаардлагатай дэмжлэг болон хяналтыг хийгээд явна гэсэн үг. За дараагийн слайд. За тэгэхээр сургалтууд бол ерөөсөө 5 сарын 31-нд дуусчихна. За тэгэхээр та бүгд бол нөгөө сургалтын дараа төслөө сайжруулад илгээх хугацаанд 6 сарын 10-ны дотор бол багаараа суужгаад илгэнэ гэсэн үг. За тэгээд 6 сарын 26-нд бид нар шилдэг 10 багийг шалгаруулад олон нийтэд тулцаарлах байгаа. За сайжруулах төслөө болохоор нөгөө анх та дэлгэжсэн Jot Forum гэдгээр юм бүгэлжсэн. Одоо энэ одоо дэлгэцэн дээр гарч ирж байгаа шиг бүглэнөө ерөнхий мэдээлэл ингээд энэ төр оруулаад илүү дэлгэрэнгүй ерөөхдөө бол 10 асуулттай байгаа. Энэ талаар бол манай сүүлд нь энэ сургалтын төсөлд бол манай ари бол дэлгэрэнгүй тайлбарлаад өгөх байгаа. За энэ форум дээр гарч байгаа бүх зүйлийг харж байгаа л бүгэлжинэ гэсэн үг. За түрүүн YC онооны талаар ярьсан. За хүүхдүүд маань бас маш их асууж байгаа. Оноогоо хязаа оруулах вэ? Оноогоо хязаа авах вэ гэд. За нийт одоо teen шийдэл гэдэг төслийн уралдаанд оролцоод бол 190 хүртэлх YC оноо цуглуулах боломжтой. За 1-р үе буюу төслөө илгээсэн 226 багийн 1041 хүүхэд маань бүгдээрээ 25 оноог бол автоматар авж байгаа. За 2-р үе буюу сургалтууд байгаа тийм ээ. Одоогийн байдлаар 5 сургалт бид зохион байгуулна. Нэг сургалт нь болохоор 25 оноо авна гэсэн. За тэгээд сургалт бүрд одоо ирж бүртгэж байгаа. Та бүхэн сая Zoom руу орж ирэхдээ мэдээлэл бөгөөсөн байгаа. За мөн Facebook live үзэж байгаа Zoom руу орж чадаагүй хүүхдүүд маань манай info@mongol.ec.org гэсэн имэйл рүү мэйл бичээд эрцээ бүртгүүлээрээ тэр баг байна. Багийн ахлагч нар л мэйл бичгээд болно гэсэн үг. За тэгээд мэйл бичсэн багуудын одоо оноог л оруулна гэсэн үг байгаа. Бүх сургалтандаа хамрагдчих 100 оноо авна. Нэг сургалт нь 25 оноо гэсэн. За 3 дугаар үед шалгарсан 10 баг бол 40 оноо авна. 10 багийн хүүхэд тус бүр гэсэн үг. За 4 дугаар үед шалгарсан багууд маань 25 оноо авна гэсэн үг. За ямар 5 сургалт одоо зохиогдох вэ гэдгийг энэ дэлгэцнээс бол харж байна. За 4 сарын 27 буюу өнөөдөр бол эхний сургалт бол явж байна. За сургалтын сэдэв бол төслийн саналын товч мэдээлэл, шийдвэрлэх асуудал, зорилттой дэлгээ хэрхэн тодорхойлох вэ гэдэг чиглэлээр бол сургалт орно. За өнөөдрийн сургагч багшаар манай YC хөтөлбөрийн амбассадор Батмөх оролцож байна. За Батмөх маань өөрөө биотехнологич, судлаач мэргэжилтэй хүн байгаа. За мөн сургагч багшаар Монгол археолог төвийн хөтөлбөрийн зохицуулагч Ариун Зул оролцож байгаа. За 5 сарын 4-нд болохоор төслийн төс холбоотой сургалт орно. За сургагч багшаар манай мөн YC амбассадор Дэлгэрмаа. За Монгол археолог төвийн хөтөлбөрийн зохицуулагч Инх Баяр нар оруулах байгаа. За 5 сарын 11-нд зохиогдох сургалт бол төслийн зорилго болон зорилтоо хэрхэн тодорхойлох. За төслөөс хүлээгдэж буй үр дүнгээ хэрхэн тодорхойлох чиглэлээр манай YC амбассадор Номын Эрдэнэ за мөн миний бие хамтарч зохион байгуулах байгаа. За 5 сарын 18-нд төслөө олон нийтэд хэрхэн сурчлах вэ гэдэг сургалтыг манай YC амбассадор Инх Цацрал за Монгол археолог төвийн хөтөлбөрийн зохицуулагч Мөх Тулганаар орно. За 25 буюу сүүлийн сургалт бол төслийн хамтрагчид ба доктортой байдлыг хэрхэн тодорхойлох вэ гэдэг сургалтыг манай YC амбассадор Ганжигүр за мөн Ариун Зулын хамт орох байгаа. За та бүхэн ингээд энэ өдрүүдийг одооноос эртхэн одоо календартаа оруулаад одоо хадгалаад аваарэ. Тэгээд энэ өдрүүдийн дагуу сургалтандаа орж ирээд YC оноогоо зуршлаар би түрүү 25 оног ярьсан байх шүү 20 оноогоо аваад явах байгаа. За энэ сургалт
бусдууд болохоор зөвхөн тийм шийдэл ингэж уралдаан зориулсан биш. Энэ сургалтанд орсноор та бүхэн цаашдаа амьдралдаа төслийн талаар ерөөхдөө ойлголттой болоод хаанч хизээч төсөл хэрэгжүүлэх ур чадварт суралцчих наа гэсэн үг. Тэгэхээр бол энийг бол маш том боломж гэж хараад идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. За эрцээ хэрхэн бүртгүүлвэ гэсэн байна. Сая Zoom-д ороод ирсэн байгаа хүүхдүүд бол яг энэ дэлгэцнээр гарч ирж байгаа шиг мэдээллүүдээ бүгдсэн байгаа. За first name дээр өөрийнхөө нэрийг, last name дээр авгаа бичээд, за email дээр email-ээ бичээд оруулсан байгаа. За first name дээр зөвхөн өөрийнхөө нэрийг бичээс гадна багийнхныхаа нэрийг бүгдийг бичээд оруулах боломжтой. За хэрвээ Zoom бүртгүүлж орж чадаагүй хүүхдүүд маань Facebook-оор live үзэж байгаа хүүхдүүд маань болохоор манай энэ дэлгэцэн дээр одоо харагдаж байна. info@mongol.ecc.org гэдэг email руу тэр багийнхан байна гэд нэрүүдээ бичээд илгээгээрэй. Тэгснээр бол эрс бүртгэгдэж оноо орно гэсэн үг байгаа шүү. За сургалтын дараа имэйлээ бичиж болно. За тэгэхээр сургалт эхлэхийн өмнө нэг анхаарах зүйлээ товчхон ярьчих. За сургалт эхлээд сурагч багш нар маань сургалтаа яриад явчихад та бүхэн маань асуулт асуухгүй микээ мьют болгоод анхааралтай сонсоорой. За ягаад гэвэл сүүлийн 20 минут угаас асуулт хариулт үе байгаа. Асуултаа тэмдэглээд авчаад дараа нь яг асуулт хариулт үеэр асуугаарай. За Facebook live үзэж байгаа хүүхдүүд маань комментээр тухайн үедээ яг асуулт хариултын цаг гарахаар комментээр асуултаа асуугаарай. Манай гэж хэлжээ. За тэгээд мөн сурсан зүйлээ бас тэмдэглэж аваарай. Хэрэгтэй зүйл маш олныг ярих болно. Тэгэхээр дэвтэр бал үзэг хажуудаа ойрхон байлгаарай гэж хэлээ. За тэгээд сургалттай холбоотой асуулт, за мөн санал хүсэлтийг бол манай ажилчид руу хувь хөндлөөнд бичихгүйгээр зөвхөн info@mongol.ecc.org гэдэг рүү мэйл хаяг илгээгээрэй. За мөн энэ сургалтын Facebook live бол Facebook дээр хадгалагдаад үлдчихнэ. За мөн YouTube бид дараа бичлэгээ тавиад оруулж тул дараа нь бол үзэх боломжтой байгаа шүү. За ингээд сургалтаа эхлэе. За хүүхдүүд асуух зүйл байна уу? Сургалт эхлэхээс өмнө. Заагүй. За ойлгомжтой байсан юм шиг байна. Ямар хэсгээр явах юм бол Юугаараа? ямар хэсгээр явах Facebook-ийн пэйжний нэр нь юу юм бол За энэ чат руу гүн явуулсан байгаа да. За би дахиад хэлье. За YC Youth Sustainability Corps гэсэн вебсайт байгаа шүү. За 2 дугаар шатанда өөр төсөл явуулж болох уу гэсэн байна. Анхны явуулсан төслийн санаагаас сайжруулад илгээж болно. За өөр төслүүд гэснээс багтаа гишүүн нэмж болох уу гэсэн байна. За багтаа гишүүн нэмж болно. Гэхдээ анхнаас бол 3-аас 6 хүртэлх тооны гишүүнтэй байх хэрэгтэй. 6 дотор бол барьж ирвэл болно. За дахиад төслийн санаа хэлэхдээ багийн гишүүдийн мэдээллийг оруулах хэсэг байгаа. Тэрэн дээрээ сайн хүүхдүүдийн гишүүний талаар мэдээллийг нь оруулаарай. Тэгэхдээ эхний нөгөө нэг 25 он бол нэмэгдсэн гишүүн бол авах боломжгүй шүү. За онооны талаар мэдээлэл авмаар байна гэсэн мэн яг ямар мэдээлэл авах вэ? За дашрамд уртахад манай Youth Corps Gmail гэдэг вебсайт руу орохоор оноотой холбоотой FAQ буюу түгээмэл асуулт хариултын цэс нэгдсэн байгаа. За би тэрийг линкээр явуулчих. Та одоо сургалтын дараа тэрийг орж уншаад мэдээлэл авах боломжтой. За 2 дугаар шатанда эхлээд явуулснаасаа өөр төсөл явуулж болох болно. За 4 цаг 32 минут болсон байна. За манай багт юу ч сонсогдохгүй байна. Дуун хаалттай байна гэсэн байна. Зөвхөн танай багт дуун хаалттай байна гэж байхгүй уучлаарай. Танай девайс чинь болохгүй байгаа юм байна да. Өөр төхөөрөмжөөс холбогдоод үзээрэй. Эсвэл Facebook live үзээрэй. За бүгдээрээ тэгвэл сургалтаа эхлүүлэх үү?
Ари билнэ. За эхлүүлье. За одноолоо баярлалаа. Бүгдээрээ сайн байцгаана уу? Яриа сонсогдож байгаах гэж найдаж байна. Хэрвээ сонсогдохгүй ямар нэгэн техникийн саатал гарсан байх юм бол чат руу бичээрэй. За ерөнхийдөө бол яг манай одоогийн сая танилцуулснаар 3 асуулт үндсэн одоо энэ төслийн саналыг илгээхэд 10 асуулт асууж байгаа. Тэрний эхний 3 буюу Үгүй. За манайхан өөрсдийнхөө дууг хаагаад сургалтандаа оролцоорой. Тэгэхгүй бол нөгөө нэг дундуур яг яриатаа тавцаад орж ирэх гээд байгаа шүү. За сургалт номер 1. За одоо ерөнхийдөө бол яг бүгдээрээ санаагаа сайжруулад явуулахдаа бүглэх асуултууд байгаа. Түрүүн бас дэлгэцэн дээр харуулсан. Ерөнхийдөө бүх сургалт явагдсны дараа төслийн саналаа илгээх тэр линкийг имэйлээр бүгд рүү нийлгэн. Тэгэнгүүт тэндээс хараад энэ асуултуудыг бүглэнэ. Тэгээ бид нар яагаад ингэж асуултын номерлоо тавьсан бэ гэхээр дараа нь яг энэ өнөөдөр яг энэ асуултуудын хариултыг бүглэхэд хэрэгтэй мэдээлэлүүд өгөх юм байна гэдгийг тодтох үүднээс ингэж оруулсан байгаа. За хамгийн эхлээд төслийн сайжруулсан санаагаа явуулахын тулд ерөнхий мэдээллийг та бүхнээс асууна. За тэгээ ерөнхий мэдээлэл гэдэг дээр яг ямар хуу дэлгэц гарч ирэх вэ гэхээр линкээр орохоор ийм дүрс харагдана. За ерөнхий мэдээлэл гэдэг дээр төсөл хэрэгжүүлэх багийн нэр, анх санаагаа явуулахад багийнхан маань бас нэрээ өгөөд оруулсан. Тэгэхээр тэр нэрнүүдээ оруулаад за байршил гэдэг хэсэг дээр яг танай сургууль болон яг оршин сууж байгаа байршил чинь юу вэ гэдэг эндээс сонгоод Улаанбаатар хот бол Улаанбаатар тэгээд хөдөө орон нутгийн аймагаас оролцож байгаа бол аймага хайж олоод сонгоно гэсэн үг. За тэгээ багийн ахлагч нар ер нь маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа гэдгийг дахин сануулж байгаа. Ерөнхийдөө багийн ахлагч бол яг энэ манай энэ төслийн яг гол хамтрах хариуцах хүмүүс байх учраас багийн ахлагч нар имэйл хаягаа утасны дугаараа бас маш зөв бүглэх ёстой шүү гэдгийг анхааруулмаар байна. За багийн гишүүдийн тоогоо оруулна. Саяны асуулттай холбоотойгоор энэ дээр дахиад хэрвээ багийн гишүүд чинь мэрсэр өөрчлөлт орсон бол энэ дээр хамгийн сүүлийн яг энэ төслөө цаашдаа хэрэгжүүлээд явна гэсэн эцэслсэн гишүүдийнхаа мэдээллийг энэ дээр оруулах нь шүү. За энэ дээр өмнө нь бүглэж явуулсан мэдээлэлээр нэмэгдсэн нэг юм хэсэг гарч ирнэ. Тэн дээр төсөл хэрэгжүүлэхэд гүйцэтгэх үүрэг гэдэг нэг шинэ хэсэг орж ирсэн байгаа. Энэ дээр яг юу байх вэ гэхээр багийн ахлагч бол үүрэг нь мэдээж багаа ахалж хариуцна гэж явна. Тэгэнгүүт 2, 3 дугаар гишүүд нь одоо жишээлбэл төслөө хэрэгжүүлэхэд санхүү мөнгөтэй холбоотой асуудлаа яг нэг нь хэрвээ хариуцаад явахаар бол одоо санхүүгийн асуудлаа хариуцсан ч гэдэг юм уу. За тэгээд төслийнхоо үйл ажиллагааг олон нийтүүд сурталчилж таниулах талын хэрвээ арай илүү нэг гишүүн хариуцаад явна гэвэл тэр гишүүнийхээ мэдээллийг одоо энэ дээр ингээд үүрэг ройлыг бичиж явна гэсэн үг. За ерөнхий мэдээлэл гэдэг дээр ерөнхийдөө багийн гишүүдийн мэдээлэл ороод явчихж байгаа. За дараа нь болохоор төслийн санал гэдэг одоо энэ яг энэ төслийн шилдэг 10 багийг шалгаруулахад хамгийн чухал хэсэг маань төслийн санал гэд эхэлж байгаа. За энэ дээр ерөнхий мэдээллүүдээр багийн нэрнээс гадна тухайн хэрэгжүүлэх гэж байгаа төсөл чинь өөрөө нэг нэртэй байх хэвээр. Бүгдээрээ нэгдүгээр шатндаа бас төслийн нэрнүүдээ өгөөд явуулсан байсан. Айгуу гой сонирхолтой нэрнүүд байсан. Гэхдээ энэ донд бас та хэд одоо энэ сургалтуудаас аваад төслийн нэрээ бас илүү сайжруулад, илүү тодорхой болгоод явуулах боломж байгаа. Тэгэхээр заавал хуучин төслийнхаа нэрээр явах шаардлагагүй гэсэн үг. За төслийн нэрнэн дээр нэг анхаарах зүйл бол илүү сонирхолтой байхаас гадна тухайн төслөө илтгэсэн тийм нэр байвал илүү зүгээр. Тэгэхээр одоо яг байгаль орчинтой холбоотой тэгээ яг тодорхой байгаль орчны нэг асуудлыг хөндөж байгаа бол илүү тэрийгэ тодтогсон тийм нэр тэгээ илүү хүний анхаарлыг татаж хүний одоо тэгээ сэтгэлд үлдэхээр тийм нэр байвал илүү чухал. Одоо жишээлбэл манай энэ уралдаа маань явагдаж байгаа нэг хэсэг нь болж байгаа энэ YC гэдэг төслийн маань одоо нэр бол тэ одоо Youth Sustainability Corps гэдэг залуучуудын тогтвортой хөгжил гэдэг нэрнээс маань за залуучууд руу хандсан төсөл юм байна. Тэгээд төсөл нь одоо тогтвортой байх одоо цаашдаа тогтвортой хөгжилтэй холбоотой байна гэдэг одоо санаа нь тодорхой болж байгаа гэж
үдсэн үүднээс одоо төслийн нэр маань ингэж тодорхойлогдсон байгаа. Тэгэхээр та бүхэн ч гэсэн өөрсдөө төслийн сэдв шийтгэж байгаа асуудалтай холбож бас нэрээ өгвөл их зүгээр. За төсөл хэрэгжих байршил гэдэг дээр бас Улаанбаатарт байх юм уу, Хүсгэлд байх юм уу, Ховдод байх юм уу гэдэг одоо байршлаа өөрсдөө ингээд энэ суман дээр дарахаар ингээд сонголтууд гараад ирэн тэндээс ингээд байршлаа сонгочно гэсэн үг. За төслийн сэдв гэдэг хэсэг байгаа. Төслийн сэдв гэдэг хэсэг дээр яг тодорхой сонгох сонголтууд байгаа. Тийшээ орохоор яг үнэхээр энэ төсөл чинь байгаль орчны асуудал юм уу, эсвэл боловсролын асуудал юм уу, эсвэл хувь хүний хөгжилтэй холбоотой асуудал юм уу гэд тухайн яг төслийнхоо сэдвийг ингээд сонгочно гэсэн үг. За хэрвээ энэ сонголтын дунд танаа төсөлтэй холбоотой сэдв байхгүй байх юм бол бусад гэдэг хэсгээр ингээд бүглүүд биччихнэ гэсэн үг. За одоо ингээд ерөнхий мэдээллүүд бол ингээд яг саяны харуулсан хэсгүүдийг ингээд бүгэлчин. За тэгэнгүүт одоо хамгийн гол та эдээс хүсэж байгаа энэ төслийн санаа гэдэг байгаа хэсгийн яг хамгийн чухал хэсэг бол эндээс ингээд эхэлж байгаа. За тэгэнгүүт эхний 3 асуултыг хэрхэн бүглэх вэ гэдгийг одоо өнөөдрийн сургалтаар ярьж байгаа. За төслийн товч мэдээлэл гэж хамгийн эхний нэг том асуулт байгаа. За тэгвэл энэ төслийн товч мэдээлэл гэдэг юм нь юу юм? Энэ дээр яг ямар мэдээлэл хүсэж байгаа юм бэ гэдгийг одоо би дэлгэрэнгүй яриа. За төслийн товч мэдээлэл гэдэг одоо энэ бүх асуултуудаа бүглэхэд үгийн тоо заасан байгаа. Төслийн товч мэдээлэл гэдэг хэсгийг бүглэхэд бол 200 үгийн одоо хамгийн дээд нь 200 үг бичих боломжтой байгаа. 200-аас илүү үг ингээд бичээ гэсэн чи одоо төслийн санал чинь цаашаа илгээхдэггүй болж байгаа. Тэгэхээр анханасаа та одоо төслийн санаануудаа бэлдэж эхлэхдээ үгийн тоондоо бас маш сайн анхаарах хэрэгтэй байгаа. За тэгвэл 200 үгэндээ багтааж юу бичих юм бэ гэж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө одоо төслийн товч мэдээлэл гэдгээс бас ойлгомжтой харагдаж байгаа. Яг энэ хэсэг дээр танай төсөл яг ямар чиглэлээр яг юу хийх гээд байгаа, яг яагаад хийх гээд байгаа юм бэ гэдэг одоо асуултуудад хариулж авах хэрэгтэй. За энэтэй холбоотойгоор та бас нэг мэдээлэх чанартай нэг юм аргачлалыг илүү дэлгэрэнгүй яриа гэж бодож байна. За энэ дээр theory of change гэж англиар ярьдаг, монголоор бол өөрчлөлтийн онол гэж нэрлэгдэж байгаа. За өөрчлөлтийн онол гэдэг аргачлал бол одоо та бүхэн төслөө бүр анханаас нь ингээд ярихад яг асуудлаа шийдэхэд одоо маш хэрэгтэй тийм аргачлал байгаа. Яг бид нар хамгийн анх та бүхнээсээ яг ямар асуудал байгаа юм бэ? Яг яаж шийдэх гээд байгаа юм бэ гэхээс илүү эхлээд асуудал чинь юу юм бэ гэж асуусан тий. Тэгэхээр тэр асуудлаа яаж өөрчлөх гээд байгаа юм бэ гэдгийг одоо шийдэх арга зам чинь одоо энэ өөрчлөлтийн онол гэдгийг бас тодорхойлогдчих болно. За энэ өөрчлөлтийн онол гэдэгт юу гэдэг вэ гэхээр энэ яагаад, хэн, яаж, юу гэсэн одоо энэ 4 том асуултанд одоо хариулагдсан байх хэвээр. За хамгийн эхлээд яагаад та нарын төслийг хийх гээд байгаа юм бэ те? Яагаад энэ төсөл ер нь хэрэгтэй юм уу гэдэг асуултанд та нар ингээ багаараа ярилцах хэвээр. За тэгэнгүүт энэ төслийг яг хэрэгжүүлэх шаардлага хэрэгцээ нь юу юм бэ гэдгээс хамаарат та одоо яаж энэ төслийг хийх юм бэ гэдэг дараагийн асуудлууд чинь яригдана гэсэн. За одоо хин гэдэг хэсэг дээр одоо жишээлбэл за хин гэдэг дээр энэ төслөөс хэн үр шим хүртэх вэ гэж байгаа. За одоо та бүхний сонгосон энэ асуудал чинь тодорхой нэг асуудлыг шийдэх гээд байгаа тийм. Энэ асуудлыг ингэж шийдснээрээ яг хинд үр ашигтай байх юм бэ. За одоо жишээлбэл сургуулийнхаа орчинд хийнэ гэсэн төсөл байлаа гэж бодоход одоо тэр энэ төслийг хэрэгжүүлснээр тухайн сургуулийн сурагчид жишээлбэл үр шим хүртэн тийм. Одоо жишээлбэл тэрийгээ ингээд маш сайн тодорхойлох хэрэгтэй. За оролцогч талууд гэдэг дээр мэдээж хин хэр бас хэрэгжүүлэх гээд байгаа юм бэ гэнгүүт танаа багийнхан. За эсвэл танаа энэ төслийг хэрэгжүүлэхэд зөвхөн танаа багийнхнаас гадна бусад оролцогч талууд байвал тэднэрээ бас маш сайн тодорхойлох хэрэгтэй байгаа. Тэгээд энэ бүх мэдээллийг бол энэ төр 200 үгэнд багтаад төслийн товч мэдээлэлд оруулна гэж байгаа. За яаж гэдэг асуултын хариултан дээр юу байх хэрэгтэй вэ гэхээр за одоо ийм асуудал байна, ийм одоо энэ төслийг хэрэгжүүлэх ийм шаардлага байна тийм. Тэгэнгүүт за тэгвэл яг яаж танай төсөл яг юу хийснээр энэ асуудлыг шийдэх гээд байгаа юм бэ гэдэг асуултын хариулт одоо энэ төслийн товч мэдээлэл төр бас маш тодорхой байх хэвээр. За одоо жишээлбэл анги тогтчуулах юм уу, за сургалт явуулах юм уу, эсвэл тэ одоо сургуулийн эргэн тойронд хог цэвэрлэх үйл ажиллагаа хийх юм уу гэдэг байгаа. Яг тэр тодорхой activity буюу үйл ажиллагаа чинь ингээд маш тодорхой төслийн товч мэдээлэл төр бас ингээд харагдчих байх хэвээр.
За тэгээд юу гэдгийг асуултын хариулт нь үр дүн чинь юу байх юм бэ? За ингээд тэг мөнгө төгрөг зараад цаг хугацаа зараад энэ төслийг хийлээ. Эннээс чинь яг юу хүлээгдээд байгаа юм бэ гэдэг асуултын хариулт бас төслийн товч мэдээлэл дээр маш тодорхой харагдаж байх хэрэгтэй. За тэгэхээр энэ дөрвөн асуултаа та бүхэн төслийнхаа санааг гаргаад энэ асуултууданд хариулахаас өмнө ингээ багаараа тавиралцаж сууж агаад ингээд маш сайн ярилцаж хэлэлцэх хэрэгтэй гэсэн үг. За тэгвэл энэ өөрчлөлтийн төлөө онол гэдэг одоо энэ аргачлалаар та нар ингээд ерөнхийдөө төслөд илүү нарийн болгочлоо. За тэгэнгүүт бүглэгтөө юу анхаарах вэ гэхээр мэдээж саний дурдсан үгэндээ багтаана. За тэгээд гол мэдээлэл маш товч бөгөөд тодорхой тусгасан байх хэвээр. За одоо ингээд бид нар одоо ингээд маш их төслийн санал та бүхнээс хүлээж авсан. Одоо дараагийн 2 дахь шатанд ч гэсэн одоо ингээд маш их 100 200 ингээд төсөл бид нар уншина. Тэгэхээр төслийн товч мэдээлэл гэдгээс эхлээл за товч мэдээллийг уншлал бол за энэ баг ийм хийх гэдэг юм гэдэг чинь бүр ингээд бидний нүдэнд ингээд шууд харагдах хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр та эхний товч мэдээллээ хэр сонирхолтой хэр одоо зөв ингээд тодорхой товч бөгөөд тодорхой бичснээс чи хамаарат дараагийн асуултууд чинь ингээд бид нар ингээд унших. Энд ийм төсөл хийх гэдэг маань энд хийх гэдэг байгаа юм байна. За тэгэнгүүт тэгвэл илүү дэлгэрэнгүй бид нар санхүүгээ яаж төлөвлөсөн. За үйл ажиллагааны үеийн гэдэг дараагийн асуултан дээр бид нар илүү тэр дэлгэрэнгүй мэдээлэл чи авна гэсэн үг. За тэгээд саяны харуулсан асуултуудад маш товч тодорхой хариулсан байх хэрэгтэй гэж байгаа. За ерөнхийдөө нэг товч жишээ оруулсан байгаа. За энэ дээр бол манай Монгол экологи төвөөс хэрэгжүүлдэг тогтмол хэрэгжүүлдэг өсвөрийн байгаль хамгаалагч гэдэг хөтөлбөрийн төслийн товч мэдээлэл. За хэрвээ энэ хөтөлбөрийг бид нар одоо ингээд энэ тэн шийдэл уралдаанд явуулсан гэсэн бол бид нар төслийн товч мэдээлэл гэдэг дээр яг энэ мэдээллийг бол оруулах илүү тодорхой болж байгаа гэдэг утгаар жишээ харуулсан. За энэ дээр ингэж байгаа. За Монгол экологи төв нь Улаанбаатар хот болон Ханх сум Хатгал тусганы сургуулиудын одоо энэ ангийн нийт 30 сурагчийг бид нэр ингээд 7 хоногийн зуны цэцлэнд хамруулад ингээд байгаль орчин экологийн мэдээллээр ханганаа гэд тэгж байгаа. За тэгэнгүүт энэ эхний өгүүлбэрээр бол яг юу хийх нь тодорхой болчихж байгаа юм тий. Хин хийх нь тодорхой болчихж байгаа. Энэ хинд яг ашигтай гэдэг нь тодорхой болчихж байгаа тий. За ингээд 30 сурагчийг хамруулах маань энэ хүүхдүүд юм байна гэдг нь одоо хин гэдэг асуултын хариулт болчихж байна тий. За юу хийх гээд байгаа юм бэ? Яаж гэдэг дээр энэ 7 хоногийн зуны цэцлэнд хамруулнаа гэд энэ хариулт нь болчихж байгаа. За тэгээд яг яагаад ингэх гээд байгаа юм те ингэснээр ямар үр дүн гарах юм бэ гэдгийнх нь асуултыг чинь хариулт ингээд энэ доор нь за ингэснээр хүүхдүүд өсвөр наснаасаа эхлээд байгаль орчноо хайрлах сэтгэлтэй болоод тэгээ байгалийн өв соёлоо хамгаалах шаардлагатай мэдлэг чадвартай болоод цаашдаа ингээд ирээдүйн байгаль хамгаалагч манлайлагчд болно гэсэн одоо манай бидний энэ төслөөс хүлээгдэх үр дүн чинь ингээд тодорхойлж байгаа. За тэгэнгүүт энэ бол ингээд 50 үгэнд багтаасан юм төслийн товч мэдээлэл байгаа. Тэгэхээр бид нар тэгтээ та бүхэнд ингээд 200 үгийн лимит өгж байгаа учраас одоо үндсэн юм а биччихэд одоо араас нь дэлгэрүүлэх шаардлагатай мэдээлэлээ ингээд 200 үгэнд багтаагаар оруулчихад болно гэсэн үг. За төслийн товч мэдээллийн хэсэг бол ерөнхийдөө ингээд өндөрлөж байна. Ерөнхийдөө төслийн товч мэдээлэлээ шууд бичгээс өмнө та бүхэн одоо нэг үйл ажиллагаа мөнгө санхүү гэдэг маш олон юм төсөвлөх одоо хоорондоо ярилцах шаардлагатай болж байгаа. Тэгэхээр бусад юмнуудаа тодорхойлцоод яг энэ товч мэдээлэл гэдэг хэсгээ бас дараа нь илүү бадсан байдлаар бичих бас боломжтой шүү. За төслийн товч мэдээлэл маань ингээд дуусж байна. За одоо бид нар энэ нэгдүгээр сургалтын маань ингээд дараагийн хэсэг рүү орохоор болж байна. За дараагийн хэсэг бол шийдвэрлэх гэж буй асуудал гэсэн хэсэг байгаа. За энэ хэсгийг бол манай YC хөтөлбөрийн элч Батмөнх байна ярина. За Батмөнхийг урьж байна. За сайн байцгаана уу бүгдэнд өдрийн мэнд Батмөнх байна. Биотехнологич, биохимийн мэдлэгтэй YC ambassador байгаа. За өнөөдөр би та бүхэнд энэ шийдвэрлэх гэж буй та бүхэн сая сонслоо. Хараатай баярлалаа. Яг одоо цаашдаа одоо энэ төсөлд агуулгадж байгаа бүх агуулгыг батсан тэр theory of change гэдэг одоо ойлголтыг ойлгомжтой тайлбарлалаа. Тэгээ тэрэн дотор ч гэсэн нэг багтж байгаа зүйл нь одоо энэ шийдвэрлэх гэж буй асуудал буюу юу гэсэн асуултанд хариулагдах. Өмнөх сая слайдн дээр гарсан юу гэсэн асуултанд хариулагдах буюу
бид нэр яг ямар асуудал шийдвэрлэх гэж байгаа юм бэ гэдгийг эхлээд маш сайн ойлгоод тодорхойлж чадах юм бол цаашаа тэрэндээ ямар арга зам ашиглах вэ? Энэ шийдвэрлэх гэж байгаа асуудалд маань оролцогч талууд ямар хүмүүс байх вэ? Хэн ашиг хүртэх вэ? Хэнд одоо өөрөө өөртөө төсөл болох гэдэг нь гэдгийг илүү ойлгомжтой болгоно гэсэн. Тэгэхээр асуудал шийдвэрлэх энэ шийдвэрлэх гэж байгаа асуудлаа тодорхойлох юм аргууд байт юм байна л да. Жишээлбэл энэ 5 удаа яагаад гэж асуух гэдэг ч юм уу. Тэгээд энэ fishbone diagram гэдэг энэ та бүхэн харах юм бол интернетээс хайж харж болно. Өнөөдөр бидний ярих гэж байгаа арга бол асуудлын мод гэсэн арга байгаа. Одоо жишээ нь 5 яагаад гэдэг асуулт бол одоо нэг асуудал байлаа гэхэд яагаад энэ асуудал үүсэж байгаа гэж асуух те нэг асууж байгаа. За цаашаа дахиад нэг за энэ ийм болохоор ийм асуудал үүсэж байгаамаа гэд шийдэл хариулт гараад ирвэл тэрнээсээ тэгвэл яагаад ийм аргаар шийдэж байгаа гэдэг ч юм уу. 5 төвшөнд яагаад гэж асуух асуултыг та бүгд бас өөрсдөөсөө тавьж болно. Одоо өөрсдийнхөө төслийнхөө одоо асуудал дээр төвшүүлж байгаа. Яг тэр дэвшүүлж байгаа энэ асуулт бүх энэ fishbone diagram, scatter diagram гэдэг энэ бүгдийг багтааж харах боломжтой нэг энэ арга нь бол асуудлын мод гэдэг арга байгаа. Та бид нар одоо модыг мэднэ те бүгдээрээ л бага ангиас эхлээл зураг зурхад хамгийн түрүүнд зурдаг юм тэгээд нар уул гэр модл гэдэг те. Тэгэхээр мод ямар ч мод газрын доош хэсгээр юм үндэстэй тэр үндэсний хэсэг нь өөрөө одоо дээд нөгөө модныхоо дээдлийн хэсэгтэй пропорционал буюу доошоо үндэс нь хэр их байна дээшээгээ модны навч маань төдий чинээ бас их байдаг те болоод одоо модны бүтц маань өөр. Яг тэрнтэй адилхан бидний одоо төслөө шийдэх гэж байгаа ажлын асуудал нь өөрөө бидний шийдлийнх нь арга замыг хилээд өгнө гэсэн үг. За тэгэхээр өнөөдөр энэ асуудлын мод гэдэг аргачлалыг одоо хэдүүлээ сурж ажиллаж үзэх нэ гэсэн үг. За дараагийн слайд. Хари байна. За дараа. За тэгэхээр саяны модны бүтц шиг одоо ингээ модны үндэс одоо хэдүүлээ асуудлаа тодорхойлцоод модны үндсээр тэр асуудлын шалтгаан тэр шалтгааныхын шалтгаан тэгвэл цаашаа юу гэж болох юм. За тэгвэл тэр асуудал шийдвэрлэгдчихвэл үр дүн нь дээшээгээ тэр шар шугам руу бөглөхөд одоо нэг үр дүн гарч ирнэ. Тэр үр дүнийхэн дам нөлөө цаашаага бүр ямар өрөө өгөөж өгөх юм ингээд задлаад явна гэсэн. Тэгэхээр энэ та бүгд одоо асуудлаа тодорхойлохдоо яг энд байгаа энэ схемийн дагуу өөрсдийнхөө төслийн шийдэх гэдэг гол асуудлыг энэ гол асуудал хэсэг дээр бичээд доошоо энэ асуудлынхаа одоо уг шалтгаан уг үндсийг олно гэсэн. Тэгээд дээшээгээ тэр шалтгааныг нь олоод одоо тэр шалтгааны шийдвэрлэлээ гэхэд гарч болох үр нөлөөгөө бид нэр дээшээгээ дахиад чагсааж бичнэ. Одоо эхлээд төсөөлж тооцоолж одоо өөртөө байгаа мэдлэг хүн таньдаг ойр тойрны хүнээсээ ч юм уу тий та хүүхдүүд нэр одоо багш нараасаа ч юм асуугаад энэ яагаад юм бэ гэм бэ одоо манаас өмнө ийм төсөл хэрэгжүүлэхэд энэ асуудал одоо шалтгаан та юу гэж бодож байна ч гэдэг юм уу илүү төслийнхоо одоо асуудлыг бодиттой болох үрийг олон хүмүүсээс асуух хэрэгтэй. Тэгээ гол асуудлаа маш сайн тодорхойлох хэрэгтэй. Тэгээ энийг бүгэлцгэн өнөөдөр энийг бүгэлдэхөөс өмнө энэний дараа одоо харагдах хэдүүлээ нэг жишээ бичлэгийг үзээд тэгээд тэр нэг жишээ бүгэлсэн хэсгийг хэдүүлээ хамт хараад тэгээд буцаад дахиад хоосон дээр нэг төсөөлөд нэг өөрсдөө одоо яг бүгдээр нээлттэй ярилцж байгаа нэг асуудлын одоо шалтгааныг бас үр нөлөөг хамтдаа тодорхойлъё. За тэгээд одоо энэ бичлэгийг бүгдээр үзцгээе. За энэ лид Монголиа гээд байгууллагын төслийн ийм нэг чадваржуулах сургалтаас авсан материал явж байгаа. Тэгээд энэ ярьдаг гар гэдэг төслийг бас хэрэгжүүлсэн. Тэгээд тэр ярьдаг гар гэдэг төслийн танилцуулга хичээл байгаа. Энэ дуун сонсогдох юм шиг дээ. Аудиогийн presenter шиширлэх гэж байна. За ингэхэр сонсогдож байна уу? Сонсохгүй байх шүү. Аудио сонсогдож байна уу? Сонсогдохгүй. Одоо сонсогдож эхэлжээ. За одоо сонсогдож эхэлж байна гэж байна. Наригийн яриаг л сонсоод хэлчих шиг байна. Бичлэгний яриа бол сонсогдохгүй л. Тэр сонсогдохгүй. Бичлэгний яриа сонсогдохгүй байна уу тийм? Тэрний
20 жилийн өмнө сонсголын бэрхшээлтэй боловсролын хүртээмж чанарын асуудлаар судалгааны ажил дээр ажилласан байгаа. Тэгээ энэ судалгааны ажил дээр ажиллах явцдаас Монголд байдаг сонсголын бэрхшээлтэй 10 хүртэлмийн 9 сургууль цэцэрлэгт явж чаддаг боловсролоос гадуур үлдэж байгааг анх мэдээд маш их сочирч байсан. Өөрөөр хэлэх юм бол одоо хөгжлийн хамгийн идэвхтэй явж байгаа явагдахын насан дээрээ сонсголын бэрхшээлтэй хүмүүс минь тохионы хэлээр сурч чадахгүй, гэр бүл найз нөхдөдөө харьцаж чадахгүй, хөгжлөөр хоцрогдож байгааг мэдээд маш их сэтгэл өвдсөн. Тэгээ энэ асуудлыг одоо шийдвэрлэхийн тулд орон зай цаг хугацаанаас үл хамааран хамгийн боломжтой хэлбэрээр тохионы хэлийг яаж төвөнд дэлгэрүүлж болох вэ гэдэг дээр бол нэлээд судалгааны ажил хийж, яг энэ чиглэлээр ажилладаг төрийн байгууллагын ажилтнууд, за төрийн бас байгууллагын төлөөлөл, сонсголын бэрхшээлтэй хүүхдээ эцэгчүүд, сонсголын бэрхшээлтэй сурагчтай уулзаж ярилцсан үндсээр тохионы хэлний анхан шатны мэдлэг болох видео цуврал хичээлийг одоо хийж эхэлсэн юм аа. Өмнө нь гал нэг удаа бичлэг оржсэн болохоор саналсан юм бол алхахад одоо ерөнхийдөө манай баг хамт олон сайхан ажиллаж байна. Манай хүүхд болохоор сонсголын бэрхшээлтэй. Тэгээд бид хоёр хүүхдтэйгээ тэр болгон ойр дотн харилцаж чаддгүй. Ягаад гэвэл миний хүүхд сонсохгүй болохоор тэр бүгдийг нь ойлгуулах миний хүү энэ тэр байна, ийм байна, тийм байна гэж хэлхийгээд тэр бүх яг ингээл тохионы хэлийг нь мэддэг. Тэгээд ерөнхийдөө яг тийм сонсголын бэрхшээлтэй цэцэрлэг дээр нэг тэр бүх хичээлийг заагаад өгдөг. Тэгээд эцэг эхчүүд нь давхар сонголтын суух хэрэгтэй гэдэг. Ажлын цаг зав тэр болгон тэр сонголтын сууж чаддаг. Хичээл гарснаар би хүүхдийг илүү ойр дотн болж чадсан. Ягаад гэвэл би өөрөө ажиллаад харчаад хүүхдээ тулчаад ч юм уу өөрөө их нойр хөрөхгүй гэдэг хараал уучдаг. Энэ тийм байна. Өглөө босоод ирэхдээ би намайг илүү ойлгодог. Би ч гэсэн ажил дээр цаг заваараа, цааны цагаараа амжилт авах хугацаанд гарын авлага сурах боломжтой болсон. Тэгээд охинтойгоо сурсан тохионыхаа хэлийг илүү ойлголцдог болсон. За цаашдаа ер нь бол энэ сургалт маань үе шаттайгаар гүнзгийрүүлсэн шаттайгаар явах юм бол хүүхдүүд бидний гэсэн хүүхдүүд маань гэсэн эцэгчүүд маань гэсэн ингээд хүүхдүүд маань харсан юм өөрөөсөө явуулах юм аа. Өргөн төрнийхөө зүгээр л зүрээд өнгөрөх сайн байна уу гэхэд тэр хүүхдүүд ойлгох шүү дээ. Над чи хүмүүс байдаг юм. Намайг хүн ойлгох юм байна. Намайг хүн сонсдог юм байна гэж бодно. Тийм болохоор энэ хичээлд гарснаар ерөнхийдөө хүн бүхэн сураасаа л гэж бодож байна. Сурахад илүү идэхгүй. Соёлыг хэлээр олгодог. Сонсголын бэрхшээлтэй хүмүүсийн хэлийг нь мэдэхгүй, хэлийг нь ойлгохгүй удаас бас нийгэмд нийлэн гадуурхах шилүүдийг өдөр болгон ингээд амсаж байна. Тэгэхээр нийгмийн бус ойлголтыг зохиохын тулд мөн одоо нийлэн гадуурхахыг зохиохын тулд залуучууд бид нэр хүн сонсголын бэрхшээлтэй хүний гэр бүлийн хэл, тохионы хэл мэддэг, харилцдаг гэдэг энэ уламжлалт мэдлийг халахын төлөө энэ тохионы хэлийг суралцаж залуучууд бид нийгэмд байгаа ялгарлалтын гадуурхалтыг зогсоохын тулд сонсголын бэрхшээлтэй хүмүүсийн соёлыг ойлгож нэлийн сурахын тулд хамтдаа тохионы хэл сурцгаая.
Батмөх мьют болсон байна шүү. Хөөслөр. За саяны та бидний харсан төсөл маш амжилттай болсон төсөл. Тэгээ амжилттай болсон шалтгаан нь юу вэ гэхээр одоо бидний энэ сурах гэж байгаа асуудлын модоо маш сайн зөв тодорхойлж гаргаж ирсэн байна. Тэгээд одоо яг энэ асуудлын саяны бид нар бичлэг үзээд асуудал бол сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд чанартай боловсрол авч чадахгүй байна. Буюу хэл сурах хэцүү. Одоо бага наснасаа бид нар бүгдээрээ одоо монгол хэлээ сураад явж байгаа. Тэгээд тэр насандаа хэлийг сурж чанартай боловсрол авч чадахгүй байна гэдэг асуудлыг шийдэхийн тулд энэ асуудлыг шийдэхийн тулд тэр шалтгаан, тэр суурь шалтгаануудыг ингэж гаргаж ирсэн байна тийм. Одоо ингэж хэдүүлээ харуул. За энэ боловсрол авч чадахгүй байгаагийн шалтгаан нь юу вэ гэхээр дохионы хэлийг бага насандаа сурч чадахгүй байна. Яагаад дохионы хэлийг эцэг эхчүүд хүүхдүүддээ дохионы хэл зааж өгч чадахгүй. Яагаад тэгэхээр мэрэгжлийн дохионы хэлийг сурсан мэрэгжлийн хүн заах хэрэгтэй байдаг. Тэгээд дохионы хэлээр бас ойр тойрноос сурыг гэхээр тэр хэлээр нь ярьдаг хүний тоон цөөхөн байдаг. Тэгээд ялцчгүй одоо дохионы хэлтэй мэрэгжлийн тийм сургууль ч юм уу хандах хэрэгцээ болдог. Гэхдээ тэр нь Монгол улсад бол бас хангалттай хүртээмжтэй биш тийм. Тэр дохионы хэлийг бага насандаа сурч чадахгүй байгаа. Тэгээд суурь цаажилтгаан гэвэл тийм цэцэрлэг сургуулийн хүртээмж бага. Эцэг эхчүүдэд дохионы хэл заах газар байхгүй. Энд чинь нөгөө өөр арга техникээр ингэж үзүүлж ийж дүрсэлж ийж одоо дүрсээр ойлголцсон тий хараад тэгэхэд тэр зүйлсийг нөгөх тийм газар байхгүй. Тэгээ дохионы хэлийг соёл нийгэмд хангалттай түгээгүй буюу нийгэмнээс одоо цэрвэгч гэдэг юм уу. Тийм нийтлэг биш үзэгдэлсэн иймэрхүү суурь шалтгаанууд байна. За тэгээд энэ асуудлуудыг ингээд шийдэл одоо энэ сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдэд чанартай боловсролыг одоо авч чадахгүй байгаагаас болоод одоо ямар анхдагч нөлөө бий болж ийнэ гэхээр дараагийн шатны боловсролоо эзэмшиж чадахгүй тийм ингээд хэл сурж иж бид нар бүгдийг хэлээр тоо дүрсээр ойлгож одоо харилцаж байгаа. Тэгэхээр энэ сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд маань суурь хэлээ маш эрт яг сурах насны дээрээ сураагүй болмоос та цааш дээд дунд дээд боловсрол эзэмших боломж нь ингээд багасч байгаа гэсэн. За тэгээд өөр нийгэмтэй харилцаж гэр бүлтэйгээ хангалттай ойлголцож харилцаж чадахгүй. Тэгээ авиас чадвараа бүрэн нээж илэрхийлж бусдтай нийгмийн нэг хэсэг болж оролцоогоо тэгш оролцоотой байх боломж бас ингээд буурчж байгаа гэсэн. Тэгээ цаашаага дам нөлөө гэх юм бол ингээд бүр боловсрол эзэмшиж чадахгүй учраас ажил мэргэжилгүй болох. Тэгээ нийгмээс гадуурхагдсан одоо хүүхдүүд нийгэмд одоо бие хүн төлөвшөж чадахгүй байна. Тэгээд энэ хоосон дээр бол яг одоо мэдээж авиас чадвараа нэглүүлэх болмоос тухайн хүүхэд өөрийнхөө бүрэн потенциалыг бүрэн ашиглаж одоо цаанаасаа бид бүгдд ямар нэгэн авиас биелэг ирсэн байлаа гэхэд тэрийг бид нар бүрэн нээж чадахгүй гэсэн үг. Тэгэхээр тэр мэдээж харамсалтай тийм. Тэгэхээр ийм дам нөлөөтэй, ийм суурь шалтгаантай энэ голд нь яг ийм асуудал байгаад байна. Тэгээ энийг шийдэхийн тулд түрүү бичлэгэн дээр гарсан хэлж тайлбарлаж байгаа гэж хэлж байна. Орон зай цаг хугацаанаас үл хамаарсан. Тэгээд ийм одоо анхдагч энэ одоо сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан хэлний хичээлийг, цуврал хичээлийг оруулъя. Тэгээ оруулахдаа яг ойр дотны эцэг эхчүүд хүүхдүүдтэй зааж байгаа маягаар ийм маш чанартай контент хийгээд тэрийг яг одоо эцсийн нөгөө зорилт бүлгийн хүмүүстээ хүргье гэсэн тийм төсөл болоод энэ төслийн яг үр дүн хэмжих тэгээд одоо цаашаага зорилтоо тавиад тэгээд явах гэдэг бүх зүйлийг энэ сургалтуудаар бол орно. Тэгээд энэний бүх суурь шалтгаан нь одоо энэ асуудлаа хэрхэн зөв цар хүрээг нь олж оновчтой тодорхойлсон байна вэ гэдгээс цааш тийм хамаарах учраас энэ өнөөдрийн асуудлаа тодорхойлох гэдэг их чухал гэж үзээд энэ модны аргачлалыг хэдүүлээ ашиглаж байгаамаа. Одоо ингээд одоо цаашаага дараагийн слайдн дээр юу байлээ? Хоосон. Тэгвэл би буцаад өмнөх слайдууд дээр эсвэл би нэг шеэрлж тийм үү? Энд нэг хоосон слайд болчих. За. Нэг дэлгэц харагдаж байна уу тийм? Харагдаж байна. За энэ буцаад нөгөө асуудлын суурь шалтгааныг тодорхойлох модон дээр ирчихэж байгаа тийм. За гол асуудал шалтгаан, суурь шалтгаан ингээд анхдагч нөлөө, дам нөлөө гэдэг. Одоо яг хэдүүлээ та бүгдэд за энийг одоо бүгдээрээ бүглэнэ гэсэн үг. За энэ одоо энэ олон баг санаа дундаас одоо ямар нэгэн асуудал санаа төслийн санаагаа хуваалцах эсвэл ямар ч хамаагүй өөр олон санаа бодсон тэр санаанууд дундаас нэгийг хэлэх хүн байна уу? Энэ дээр хэдүүлээ яг асуудал дээр нь ажиллая.
За манай багийнхан одоо бүгдээрээ бид нар чи өрсөлдөгчтэй санаагаа юу гэж хэлэх гэж бодож иж магадгүй тий. Өөр нэг санаагаар оролцож байгаа тий. Тэгээд өөр санаа байгаа гэж би бас бодоод эсвэл юу яа. Би нэг санаа хэлье. Тий айгүй энгийн нэг жишээгээр ч юм уу хэдүүлээ энэ асуудлын модыг энийг бөглөөд үзэх үү? Энгийн жишээ сонгож байгаа. За тэгээ. За би тэгвэл буцаад 10 жил рүүгээ очлоо шүү. Маага баг байхад ер нь 10 жилд нэг асуудал байсан. Тэр болохоор одоо би чинь нөгөө нэг залуу дуурайд энэ хэлэх гэжсэн нөгөө асуудал болж. Намайг 10 жилд байдаг асуудал юу байсан бэ гэхээр Билчгүй. За болж байна. Миний асуудал бол үдийн цайны хөтөлбөр энэ төр гэж юм бол байгаагүй нэг жоох өөрсдөл байсан. Тэрийг хэлэх гэжсэн. За та хэлээрэй. За миний хувьд бол нөгөө нэг хотын төвд сургуультай яагаад гэвэл одоо ирээдүйн мэрэгчлэрээ сурдаг коллежууд ихэнх нь хотын төв рүү байдаг. Тэгэнгүүт яг манай харьяал гэр болохоор бүр тийм зах руу байдаг. Тэгэнгүүт энэ бол айгу асуудал байхгүй. Өглөө эрт явна, орой эрт явна. Бараг төгжрөл нь ингээд хамаг амьдралын нас цаг зав ингээд хамаг энерги хүчээ ингээд байдаг, зараад байдаг. Энэ бол айгу асуудалтай байдаг. Тэгээд сургуулийн автобус гэж байдаг. Тэгээд нийтийн тээврээр явна. Тэгээд энийг бол асуудал гэж оруулах чинь оруулах гал. За маш сонирхолтой өргөн цар үрээтэй байж болох асуудал байна. Гэхдээ та бүгд сая баярлалаа сая хэн хэлсэн бэ? Багшийн асуудлыг авъя. Ерөнхийдөө хүүхдүүд айгу өлслөөл гэдэг яхалхангийнхан мангийнхан. Дандаа цаг өдөөс хойш дахиад битүүл сонгон давтлагтай байдаг. Тэгэл өлслөөл гэдэг юм. Тэгэхээр тэр асуудал. За тэгвэл саяны хоёр асуудал дээр явчих. Хэдүүлэнд цаг байгаа учраас энийг гээс ажиллачнаа. За саяны асуудал бол яг өгүүлбэрт хэлж яхад бол яг аль нь асуудал вэ гэдгээ сонгох хэрэгтэй болж байгаа. Одоо хотын төвд байгаа сургуулиуд асуудал болоод байна уу? Бидний харьяал хол байгаа нь гэсэн чинь явсан чинь нийтийн тээврийн асуудал өөрөө хүндрэлтэй байгаа нь цаг их алдчихна гэсэн тий. Тэгэхээр сургуулиудад сургуулийн автобус сургуулийн тээвэр гэх үү? Одоо бас 10 жилийн сургуулиуд чинь автобустай болсон юм шиг үл шүү дээ. Сургуулийн тээвэр. Чиглэл автобус байдаг гэдэг түлхэлж. Тэр бол хүртээмжгүй байна тий. Тийм. За тэгвэл сургууль сая одоо та бүгд анзаарсан бол саяны сургууль нь хоол байгаад идэг. Тэгээд ингээд тийм үү. Цагаа алддаг гэдэг маань ингээд бид нар ингээд асуудлаа бодохдоо энэ кейсэн дээр хэдүүлээ энийг анхаарал авчи. Сая асуудлаа ярихдаа бид нар ингээд үр нөлөө одоо шинж тэмдгүүдийн яриад байна тий. Ингээд хүртээмжгүй байгаагаас болоод ямар үр нөлөө үүсээд ямар шинж тэмдэг буюу бид нар ингээд цагаа үрээд байна гэдэг чинь бол анхдагч нөлөө байхгүй юу? Одоо цагаа үрдэг хүүхдүүд цагаа дэмий үрдэг гэх юм уу та. Тэрний оронд одоо сурч боловсрохч гэдэг юм уу те. Тэгээ цагаа үрсний дам нөлөө нь мэдээж одоо монголчууд хэдүүлээч одоо цөөхөлийн ард түмэн бидний цаг одоо энэ олон улсын тавцанд хэдүүлээ ингэж сурч хөгжүүд бидний хувьд цаг маш үнэтэй байх хэвээр. Тэгэхээр цаг өөрөө ингэж дэмий үрдэн гэдэг нь одоо бүр дамын дамдаач гэх юм уу ярих юм бол бидний ингээд залуучуудын цаг үнгүй үрэгдэх нь өөрөө нийгмийн одоо хөгжлийн одоо удаашрал болоод буюу эдийн засаг нийгмийн хохиролтой зүйл болчихж байгаа байхгүй юу? Нийгмийн одоо үр ашиггүй одоо эдийн засаг нийгмийн ач холбогдолтой ч гэдэг юм. Яг энэ маягаар би яагаад энийг бичээд байна гэхээр ингээд бид нар ингээд андуураад байдаг асуудлаа яг олохдоо дам нөлөөнүүд дээр төвлөрөх эсвэл суурь шалтгаанаа хангалттай ухаж бодохгүй байх ч гэдэг юм уу. Одоо саяны сургуулийн тээвэр хүртээмж өгөхээр суурь шалтгаан бол яг энэ бол асуудал өөрөө маш өргөн цар хүрээний болчихж байгаа. Нийтийн тээвэр болохоор энэ төрийн оролцоод шийдэгддэг асуудлууд одоо тийм гэх мэтчил ингээд суурь шалтгаан нь өөрөө эдийн засгийн байдал ч гэдэг юм бич болчихж байгаа. Тэгэхээр асуудлын модоо бөглөхдөө бид одоо та бүгд өөрсдийн гоё өрмөц санаанууд байгаа. Тэр гол асуудлаа хэмжээний яг өглөөд цаашаа энэ 6-6хан л одоо юм дөрвөлжингүүд байгаа. Энэ 6-ыг ер нь аль болох заавал бөглөж жогоод багаар ярилцж чаад хийгээрэй гэж хүсэж байна. За сүүл нь одоо үдийн цайны асуудал гэж тий. Үдийн цай. За үдийн цай
хөтөлбөр явагдаж байгаа тийм одоо Бага ангийнханд явагдаж байгаа шүү дээ. Ерөнхий боловсролын сургууль яв. EBS явагдаж байгаа юм тий. За үдийн цай хөтөлбөр бага ангид явагдаж байгаа энэ хөтөлбөр ер нь үдийн цай хангалтгүй байгаад байгаа гэж ойлгож байна. Зөв асуудал нь өөрөө үдийн цай хөтөлбөрийн би болохоор яг 10 жил тахтай их л өлсгдөг байснаа л санаад идэв. Тэгээд яг намайг ингээл төгсөөл явсан чи юм хөтөлбөр гэл оюутан багт юм яригдлөө хоол юм өгдөг болж байгаа юм. За тэгээд энэний үдийн цай хөтөлбөр хангалтгүй байгаа шалтгаан нь гэхээр энэ айгу бас л нөгөө засгийн газрынтай холбоотой асуудлууд хөндөгдөд байгаа болохоор би шалтгааныг бас шууд ингээд тоочод хэвчээ л энэ мэдээж одоо энэ за Нөгөө нэг шалтгаан сургуулийн цайны газар нь жижигхэн. Яг надаас дээр асуудал би бүр яаж болохгүй шүү дээ. Яг зөв тийм сургуулийн цайны газар. Тэгээ би нөгөө түрээсэлдэг гэж сонссон тийм тийм цайны газар. Тийм. Түрээсэлдэг. Тэгээд бас дээр нь жижигхэн гэдгээсээ гадна нөгөө түрээсэлдэг хүмүүс нь хоолой хийхдээ амт чанаргүй хийх ч юм уу эсвэл нөгөө нэг эрүүл мэндийн шаардлага хангадаггүй тохиолдол амирч байдаг. Үнтэй байдаг. Мөн ажилтны бүрцээгөө байдаг. чанаргүй хоол хүнс байдаг. Яг орон нутгийн гомдвол дотор байрны хүүхдүүдэд зориулсан гуанз байхаас яг нөгөө цайны газар бол байдгүй шүү дээ. Бусад хүүхдүүдэд зориулсан. Тэгээд мөн боловсролын тэр үедээ бас бүрэн хангалт стандарт хангаагүй гэж үйл явцаар бас боломжтой байсан. Ялангуяа удаан түүхий болох юм уу гэд тэр ингээд хүний бид орохоор бас сөрөг нөлөө үзүүлж эрүүл мэндэд юм нэлээд авахтай гэж бас болно. Болох юм стандарт бүрэн мэдээгүй. Суурьшилгал гурилын өмнө юмны өмнө Ууцаа түрээс төлдөг юм байна. Дээрээс нь инфляц юм байна тий. Өргөн хэрэглээний барааны үн. Том асуудал хөдлөдөө тав. Хэрэглээний барааны үн. За процесс чанар муу стандарт хангадгүй гэдэг дээр энэ дам шалтгаан нь өөрөө юу болж байгаа шиг байна гэж бодож байна. Одоо энэ технологич гэж байдгүй шүү дээ ерөөсөө. Тэгээ нөгөө хүүхдүүдийн өдөрт ямар хуу ингээд хоолны технологи нийлийн сургуулиудад тийм хүснээ технологич. Ариун цэвэр захих болсон таарах хөнгөлөлт бол ер нь хийж байгаа тэр нөгөө яг хэрэгсэл нь бас тийм тохиор байж байгаа юм бүрэн цэвэрлэгтэйг ариутгацаагүй байж болох тэр мэтчлэн гэдэг юм. За зөв. Ингээд мэрэгжлийн бус юм байна те. Ер нь бол технологич. Наадхан нэрсэн санаа байна. За. Анхнаасаа зарим сургуулиуд нь цайны газрын ийм юу орон зайгаа гаргаж өгөөгүй юм те. Тэггүй. За энэ бүр барилга төлөвлөлт улсын стандартууд нэг стандартууд байдгүй мэрэгжлийн хяналт тэгээд үнэлгээ дээрээс нь стандарт чанга байхын тулд тоног төхөр хэмжээний шаардлага өндөр болоод ирнэ. Тэгэнгүүт үн өртөг болоод ирнэ. Тэгээд эцэстээ нөгөө улсаас засгийн газраас төлөвлөж байгаа төсөлж байгаа үдийн цайны мөнгө нь өөрөө төсөв нь хэдүүлээ тий. Гэх мэтчлэн ингээд цаашаа бүгдээрээ суурь шалтгааныг ингээд эцэст нь очиод одоо бид нар ингээд гацсан тий. Ингээд цаашаа яах ингээд яалтчгүй энэ шийдэгдэх юм байна гэдэг дээр очих хүртлээр ер нь төслийнхаа асуудлыг ингээд өргөн үрээнд хараад
ингээд асуудлын модоо бол яалтчгүй ингээд зураарай гэдгийг хэлэх гэсэн. Тэгээд энийг зурснараа дараа нь хийх арга яг энэ хүрээнд дотор яг бид нэр хаана нь одоо багахан үйлдэл хийгээд маш том өөрчлөлт авчирч болохоор байна. Энэ асуудлыг шийдэж болохоор байна гэснээр олж болно гэсэн үг байхгүй юу? Одоо энэ модыг зурснараа ашиг нь ерөөсөө тэр одоо за зарим асуудлыг бид нэр шийдэж болохгүй юм байна те. Тэрийг угаасаа хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Ямар нэгэн хүнээс юм уу төр засгаас хамааралтай бидний нөлөөлж чадахгүй одоо хүмүүс байгаа шүү дээ те. Тийм төвшөнд байвал тэрийг хэсгийг орхиод эсвэл бидний хийж чадах юм энэ хүрээнд энэ асуудлын модон дотор хаана байна гэдгийг олж харах одоо ингээд зураглалын чинь энэ асуудлын мод аргачлал гаргаж өгч гинэ гэж ойлгоё. За ингээд үдийн цайны хөтөлбөр бага ингээд хангалттай байснаар анхдагч нөлөө шимт хичээлийн дутагдах уу. За одоо дурдаад байгаа шимт хичээл. Хичээлийн идэвхгээр За хичээлийн идэх. Анхаарал төвлөрөх гэдэг хаа. Юу үртэмтгий байна. Хааштай эрүүл мэндийн хувьд асуудал том асуудал болсон. Зүйл дээр нэлээд өртнөл гэсэн. Би нүгдсэн шүү дээ нөгөө нэг цайгаа уугаагааг уусалаад толгой өвдөх юм. Одоо яг зөв тий суур сургуулаа явах дургүй болно. Бэйн тахлаа нөгөө муудангууд нөгөө хүний нөгөө зүгт чандажин дуурайд гэх. Тэгээд бас хүүхдийн нөгөө сэтгэл зүйн асуудалд бас болж болохоор. Сургууль дээр очиод өлсөө тэгээд сургуультай хичээлдээ явах дургүй болно. Бага ингээ өгөхөд. Тэгээ одоо нөгөө дөнгөж сургуульд орж ирж байгаа хүүхдүүд чинь одоо ерөөхдөө бол амар happy байж хат нь одоо ингээд жоох ингээд сэтгэл зүйн талаас нас жоохон дарамттай аж гэх юм уу жоох хэцүү байх боломжтой. Тэгээд өлсгөр сэтгэх чадвар бас буурна. Нөгөө өдөр хоол идэхгүй гадуур хоол авч тэгээд юу хийсэн юм. Бэлзүүд тогтургүй болно гэсэн үг юу хийдэг. Юу нүуний өөртөө хоолоо авчаад идэж бас болно. Гэхдээ тийм цаг гаргадаггүй, тийм цаг байхгүй. Их завсарлаа гэдэг нэг хэдхэн 10 минут байдаг ч юм уу. Тийм асуудал. Ой, одоо яг иймэрхүү поинтууд байна шүү дээ. Одоо саяныхыг хаана бичмээр юм шиг байна. Өөртөө хоолоо авчрах гэдэг одоо энэ шийдэл одоо байна шүү дээ, тийм. Гэтэл зөөр завсарлагын минут багч гэдэг ч юм уу, тийм. Яг ингээ асуудлын модоо ингээд сая ингээ бүгдээрээ зураглаад явж байхад ингээд ийм юм байх боловч даан чи ийм учраас болтгүй гэд саяных шиг ийм одоо ийм гол point одоо focal point гэж ярьдیں۔ Тийм зүйлс гарч ирэх юм бол бид нэр тэрэн дээрээ төвлөрөөд энэ асуудлыг одоо энэ эцэстэл энэ дам нөлөөнүүдийг бууруулах бидний гол зорилго. Энэ асуудлуудыг шийдэх гэж мэдээж үзнэ. Тийм болохоор саяных шиг энэ шийдлүүд ингээд ороод ирдэг байхгүй. Сая хэдүүлээ яг бүр бодит кейс нэр ингээд гаргаад ирлээ ингээд биччихсэн чинь тийм. За ингээд асуултлын мод бол ингээд асуудлаа ингээд бичээд ивэл дуусахгүй маш их гарч ирсэн. Та дээр нь ямар амар айгуу гой юмуд гаргаж ирж байна. Юу бичиж амжихгүй байна. Тийм. Тэгэхээр ийм байдлаар явах нь одоо саяныхыг дараагийн хичээл дээр заах бах одоо хэрхэн хийх вэ те ари тэр зорилго асуудлаа ингээ яг олж тодорхойлоод өөрсдийн гэсэн өрнөц шийдлээ олж тодорхойлоход тийм. Тэгээд энэ дээр бичиж уучлаа яриг нь тасалчлаа. Энэ дээр сая өөрсдөө хоолтой ирэх боломжтойч олох байдаггүй гэдэг ч юм уу. Тэгээ магадгүй энэ одоо улсаас өгж байгаа энэ төсвийн мөнгийг өөрсдөө одоо сургуулаараа цагшин зарцуулах эрхийг ингэж одоо авч байгаа ч гэдэг юм. Арай өөр байдлаар энэ мөнгө угаасаа бидний хоол хүнсний хэрэгцээнд мэдээж угаасаа хүрдгүн тодорхой юм бол энийг заавал хоёрын хооронд тийм өргөө юу байлгаж ахаар өөр арай үүрэг өөрчлөлттэй зүйл ингээд цагшин зарцуулангуудлаа тэрнгээрээ одоо цаашдаа одоо өөр нэг одоо гой хоолтой газартайгаа хамтарч ажилладаг ч юм уу гадны тий сургуулийнх нь юм үнэхээр болохгүй эсвэл сургууль бүрч байдаг ч юм бол гэдэг ч юм уу. Эсвэл ямар нэгэн өөр шийдлийг ингээд асуудлаа ойлгохчингууд шийдлийг энэ дотор ингээд яаж болохгүй юм байна өөр арга зам хайх хэрэгтэй байна гэдгийг ингээд бид нэр ойлгоно гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ асуудлын модоо зураад асуудлаа одоо заавалчгүй тодорхойлороо гэдгийг дахин одоо хэлье.
За хэдүүлээ дараагийн юу руу орохгүй бол энэ цаг маань нэлээд яваад өгчөж энэ смарт гэдэг дээр уг зорилгын хэсэг одоо буцаагаад харин шивэлчихв бид нэр явж. За би дэлгэцтэй ширэлж хоорондоо энэ асуулт асуусан хүүхдүүдийн зарим асуултанд хариулъя. Ерөнхийдөө ингэж яг багийнхаа одоо бүгдээрээ оролцож чинь яаж хэрсээ бүртгүүлэх вэ гэж яг яаж хэрсээ бүртгүүлэх мэдээллийг сургалтын төгсгөл хэсэгт хэлэх байгаа шүү. За тэгээд энэ сургалт маань бас бүрэн ихээр Facebook дээр хадгалагдаж байгаа. Бид нар бас хадгалсан энэ сургалтаа YouTube дээр бас байршуулна. За дараагийн хэсэг рүү оръё. За миний дэлгэц харагдаж байна уу? За сая Батмунхан багш маань шийдвэрлэх гэж би асуудал гэдэг одоо маш чухал хэсгийг ярьлаа тий. Одоо тэгэхээр тэрний дараагийн төслийн үр шимээ яаж тодорхойлох юм бэ гэдгийг Батмунхан багш бас үйлчлүүлээд ярина. За энэ дээр хингийн энэ смарт гэдэг ойлголт өгдөг тий. Одоо гэдэг үг шиг ингээд товчлогдчихж байгаа. Specific буюу тодорхой, measurable буюу хэмжигдэхүйц, attainable гэдэг нь хүрч болох үз. Тэгээ бодит гэдэг. Бодит буюу бид нэр одоо хийх гэж байгаа ажлаа өөрсдөө бид нар санаачилсан учраас үнэлж чадна тий. Тэр хэр бодиттой юм байна гэдгийг бас тооцоолно гэсэн үг. За энэ аргыг одоо зорилго тодорхойлох зорилт дээр та бүгд бас дахиж сонсч магадгүй. Гэхдээ энэ яагаад төслийн үр шимийг хүртэх хүмүүс дээр энийг гаргаж дахиж ингэж гаргаж ирж байгаа юм бэ гэхээр одоо үр шим хүртэгчд маань одоо бидний төсөл хийж байгаа гол зорилго бол одоо тодорхой хэсэг бүлэг хүмүүс эсвэл одоо байгууллага үр шим хүртэх гэж байгаа тийм тэр төслөөрөө тэр үр шим хүртэхдээ энэ бидний хийж байгаа арга аргачлал энэ хийж байгаа асуудлаа тодорхойлсон байдал энэ дараалал зэргээс хамаарч үр шим хүртэх цар хүрээ тодорхойлогддог болохоор бид нар яг энэ смартыг дахиад эргэж харж байгаа. Тэгэхээр бидний хийх гэж байгаа ажил зорилго одоо маш тодорхой байх хэрэгтэй. Одоо за түрүүний видео хичээл дээр бол энэ нөгөө ярьдаг гар гэдэг төсөл дээр бол одоо юу хийх гэж байгаа гэдэг асуултанд энэ маш тодорхой хариулах хэрэгтэй болчихж байгаа. Тэгээд энд ярьдаг гар төсөл дээр энэ төсөл эхлэхдээ энэ туршилтын сургалтыг явуулаад тэгээд тестлээд буюу хүмүүст ингээд хичээлээ онлайнаар ороод ингээд үр дүнгийг хэмжиж үзээд болж байгаа юм байна. Ингээд цаашаа энийг өөрчлөлөө явъя гэх тэгээ явсан төсөл баггүй. Тэгэхээр одоо саяны ярьдаг гар төсөл дээр бол энэ туршилтын сургалт энэ сургалтыг турших гэдэг яг юу хийх гэм зорилго хийсэн гэхээр энэ төслөөр энэ сургалтыг турших гэдэг зорилт тавьсан. Тийм одоо нийгэм таацсан төсөл байсан. Тэгээд турших тэр одоо сургалтыг хэрэгжүүлэхдээ хэмжиж болох уус буюу одоо хэмжигдэхүйц юм байх гэдэг. Тэгээд хэдэн сургалтын 20 цуврал видео хичээл гэдэг ч юм уу. Ингээд одоо хэмжигдэхүйц болгож чинь тийм яг 20 цуврал видео хичээлийг одоо бүтээгээд тэгээд туршнаа гэдэг. Буюу тоогоор хэмжигдэж болж байна. Одоо хүрч болох уус гэхээр одоо энэ 20 видео хичээлээ одоо тэдэн одоо эцэг эхийг хамруулад тийм хүрээнд зохион байгуулна гэдэг. Одоо саяны бидний одоо төсөл одоо бид нөгөө хоолны газар сургуулийн хоолны газрын төсөл одоо асуудлыг хүндсэн тийм. Тэрэн дээр жишээлбэл нэг сургуулийг сонгоод одоо тухайн цагийн цагийн 13 чи харлаа жишээлбэл юу хийж ирсэн өдөр бүр үйл өдөр моо шиг залгаж за бат өрөөл маань нэг юм хийж явах шиг юм. За тэгээд хэмжиж болох уус гэдэг хэмжиж болох уус дээр хэлсэн тийм 20 цуврал видео. За хүрч болох уус гэдэг дээр одоо ямар хугацаанд хэдэн хүнийг хамруулах юм гэх мэтчлэн ингээд одоо өөрсдөө бид нар төсөл хэрэгжүүлэхдээ нэг 6 хүнтэй баг үүссэн байна. Тэгээд төслөөр тийм хөрөнгө оруулалт тусах боломжтой байна. Ингээд тэр бүх ресурс байгаа хүч нөөц бололцоогоо одоо хэмжиж үзээд тооцоолоод за бид нэр энэ хүрээнд ийм түвшинд туршиж болох юм байна энэ төслийг. Буюу одоо манай хоолны цагийн жишээн дээр нэг сургуулийг сонгоод ингээд одоо цайны цагийг уртсгаад одоо нийт сургуульд өгч байгаа тэр хоолны мөнгө өөр зүйл төсөвлөөд ингээд өөр ямар нэгэн шин санаачлага гаргаад ийм юм хийя гэдэг одоо нэг сургууль гэдэг би нэгийн тоо хэлж чинь тийм буюу тоогоор хэмжиж болох уус бөгөөд цаг хугацааны хувьд бидний одоо чадамжид потенциал хугацаанд ингэж амжиж хийгдэх талаасаа ингээд хүрч чадах уус байх бас шаардлагатай байгаа. Тэгээд бодит гэдэг дээр одоо
эцсийн үр дүн маань түрүүний ярьдаг гар төсөл дээр бол нөгөө 20 эцэг эхчүүдэд үнэхээр сургалт явуулах боломжтой юм. Монголд тийм сургалт оролцоод тэр туршилтад хэслэх 20 эцэг их байгаа юм. Гэхдээ яг бодит датагаа мэдээж харах хэрэгтэй болчихж байгаа гэсэн. Тэгээ яг бодит дата зах зээл одоо ийм хүмүүс зориулаад ийм нэг хийх болох юм байна. Гэхдээ бодит одоо судалгаа хийдэг ч юм уу ямар нэгэн аргаар ийм тоо байгаа маань гэдгийг мэдсэний үндсэн дээр энэ төслийг ингэж хэрэгжүүлнэ гэсэн. Мэдээж бүх юм хугацаатай тодорхой хугацаанд л энэ төслөө базаж явуулах хэрэгтэй болно. Тэгээ энийг яагаад төслийн үр шимийг хүртэх, хэн хүртэх вэ гэдэг дээр ярьсан гэхээр энэ бүх саяны хэмжигт хууз, хүр чадах хууз, бодит хугацаатай гэдэг байгаа маань өөрсдөө бидний төслийн цар хүрээ ямар байхаас хамаарат төслийн үр шимийг хүртэх бүлэг одоо тэр хүмүүс юм эсвэл байгууллагын цар хүрээ нь өөрөө бас хамаарагдаж одоо хэмжигдэх учраас бид нэр энэ өөрсдийнхөө хийж байгаа зүйлийг маш сайн хэмжих юм бол яг энэ бидний энэ хэмжээний төсөлд ийм хэмжээний одоо хүмүүст хүрч чадах юм байна. Ийм хэмжээний энэ төрлийн одоо сегментэд бид нэр сегментийн хүмүүс ингэж үр шимийг хүртэх юм байна гэдгийг тодорхойлох болж байгаа гэсэн. Тэгэхээр энэ бүгдийг анхаарад төслийн үр шимийг хэн хүртэх вэ гэдгээр одоо төсөлд оролцож байгаа. Одоо ингээд Youth Sustainability Corp гэдэг ингээд явж байгаа залуус энэ олон байгууд хүүхдүүд маань өөрсдөө энэ төслийг хийж байгаа ч гэсэн энэ төслийн үр шимээ өөрсдөө бас хүртэж байгаа байхгүй юу? Одоо бид нар төсөл бичиж сурж ин тэ төсөл гэдэг ойлголтыг авч ингээд үр шим хүртэгчийг аль болох олон талаас нь ингээд төслөөр бид нэр харж байгаа яг зорилт үр дүнгээс гадна даан ийм хүрж байгаа хүмүүст ямар үр өгөөж өгч байгаа юм бэ гэдгийг бас давхар гаргаж ирнэ гэсэн үг юм. Энэ төслөөр ийм одоо импакт нөлөө үзүүлж болно гэдгийг энэ бүх одоо хэмжигт хүйц тодорхой байж чадсанараа илүү нарийн тодорхойлж гаргаж ирнэ л гэсэн үг. Тийм энийг л хэлэх гэсэн юм да амжилт. За энэ гурван хэсэг бол явсан байгаа юм байна. Аригийн one listener theory of change гэдэгс. За харин За Батмөх багштай маш их баярлалаа. Ерөнхийдөө бас айгүй гоё тасгал ажиллаад явсан учраас бүгдээрээ яг асуудлаа өөрсдийнхөө бас жишээн дээр асуудлаа ботсон бах гэж найдаж байна. За саяны төслийн үр шим хүртэгч гэдэг дээр тухайн асуудлаас ч хамаарат ингээд шийдэх шаардлагатай болж байгаа тийм. Тэгэхээр бүгдээрээ за одоо жишээлбэл танаа багийнхан зөвхөн сургууль дээр хэрэгжүүлэх төсөлтэй. Тэгээд тэр төслийн үр дүн зөвхөн танаа сургуулийнханд хүртэх байх юм бол одоо тэр чинь бас тодорхой болчихж байна. Тэгэхээр илүү та бүхэн тэрийгээ сонгохдоо насаар нь ангилж болж гин эсвэл амьдрдаг сурдаг байшлаар нь ангилж болж гин яаж илүү тодорхой болгох вэ гэдэг одоо арга замуудаа бас та төслийнхаа санааг гаргах явцдаа илүү нарийн болгоосой гэж хүсэж байна. За ерөнхийдөө яг ингээд ийм 10 жагсаацсан ийм асуулт байгаа. Энийг яг яагаад дахин ингээд 10 асуулт гэд яриад байна вэ гэхээр энэ 10 асуултанд та бүхэн хариулж дараагийнхаа шатанд одоо өрсөлдөх байгаа. Тэгэхээр бас энэ 10 асуултыг аягүй сайн тэмдэглээд аваарай. Бүгдээрээ одоо юун дээр үзэг цаастай хүүхдүүдээ бол бас одоо сайн бичээд аваарай. Эсвэл дараа нь нөгөө энэ хадгалагдсан бичлэгнээс ухраагаад яг энэ 10 асуултаа маш сайн харж аваарай гэж хэлмээр байна. За дараагийн асуултнуудыг бол дараагийнхаа сургалтаар ороод явна. За түрүүн бас энэ сургалтын ихэнх хэсэгт үзүүлсэн. Яг та эдийн бүглэх одоо юм хуудас байгаа. Энийг бас дахиад нэг товч харуулчих гэж бодож байна. За одоо энэ ерөнхийн ингээд мэдээллүүдэд оруулчих юм байна. Багийн гишүүдийн нэрээ оруулчих юм байна. За төслийн санал гэдэг чухал хэсгээ ингээд явж агаад яг энэ номерлж эхэлснээс бол яг саяны 10 асуулт эхэлж байгаа шүү гэдгийг сайн анхаараарай. За товч мэдээлэл саяны миний ярьсан хэсэгт те 200 үгтэндээ багтаагаад энэ дээр оруулчих юм байна. За тэгээ шийдвэрлэх гэж буй асуудлыг саяны асуудлынхаа модыг ингээ багаараа тавьж сууж агаад гаргаад за ийм асуудлууд ийм үр нөлөө байгаа бол бидний төсөл одоо яаж ингээд энэ асуудлыг шийдвэрлэхэд туслах юм бэ гэдгийг одоо аюул сайн хэлэлцэх хэрэгтэй болчих чинь тий. За төслийн үр шимийг хүртэх гэж саяны одоо яг энэ 3 асуултанд яаж хариулах вэ гэдэг мэдээллийг бол бид 2 сая ингээд өгсөн байгаа. За дараагийн сургалтаар одоо жишээлбэл төслийн зорилт гэж юм нь юу юм? Энийг яаж тодорхойлох юм гэдгийг ярина. 5 дахь нь төслөөс хүлээгдэж буй үр дүн. За тэгээд төслийн хүрээнд хийгдэх үйл ажиллагаа. Одоо жишээлбэл саяны
өдийн цайны асуудалтай тэр асуудлыг сонгочвол за тэр асуудлыг бид нэр шийдэх юм бол яг юу хийх юм? Одоо түрүүн өөрсдөө хүүхдүүд гэрээсээ хоол авчирдаг одоо зан үйлээ тий одоо тэрийг илүү өдөөйтэй хүмүүст эцэг эхчүүдэд за эцэг эхчүүд илүү хүүхдүүдэд тэр хоолыг бэлдэж явуулаарай ч гэдэг юм уу. Тэрийг одоо ямар үйл ажиллагаагаар та нар одоо дэмжих юм те одоо тэдний тодорхойлоход яаж тодорхойлох юм бэ гэдэг энэ асуудлыг бол дараагийн сургалтуудаар бас ярих нь. За төсвийн задаргаа гэж бас маш чухал хэсэг байгаа те ямар ч юм үр дүнтэй юм том төслүүд хийхэд одоо мэдээж төсөн мөнгө хэрэгтэй. Энийг яаж тодорхойлох юм? За энийг ингээд дараагийн бас сургалтуудаар орох юм байна. За төслөө хэрхэн олон нийтэд сурталчлах вэ гэдэг хэсэг. 9 дэх нь төслийн хамтрагч талууд ба тэдгээрийн үүрэг нь юу байх юм? За зөвхөн танаа багийнхан л хийгээд тах юм уу эсвэл сургуулийн захиргаатайгаа хамтрах юм уу? Багш нартайгаа хамтрах юм уу гэдэг одоо тэрийг яаж тодорхойлох юм бэ гэдгийг бас энэ дараагийн сургалтуудаар өгнө. За төслийн доктортой байдлыг хэрхэн хангах вэ гэдгийг хамгийн сүүлийн сургалтаар өгөөд тэгээд ингээд дуусж байгаа. За энэ 10 асуулт ер нь бол манай энэ тийм шийдэл гэдэг зөвхөн урлагаан дээр л асууж байгаа асуултууд бол биш. Яагаад тэгэхээр энэ бол ямар ч том одоо санхүүжүүлэгч төслийг одоо дэмжиж байгаа байгууллагууд одоо олон улсын том байгууллагууд гэдэг юм үү те бүхэл газрууд одоо төслийн санал авахд яг л энэ асуудлуудыг асуудаг. Тэгэхээр та бүхэн энэ сургалтуудад хамрагдаад энэ одоо асуултуудаа бөглөөд сурчих юм бол дараадаа тийм юм төсөл хэрэгжүүлэх төслийн санхүүжил хүсэхдээ энэ маш чухал юм чадваруудыг суралцж байгаа шүү гэдгийг бас дахин дахин одоо онцлмоор байна. За тэгээд ерөнхийдөө ингээд манай өнөөдрийн сургалт дуусж байна. За тэгэхээр багууд ингээд Zoom-д орж ирж чадсан багууд маань орж ирэхдээ бүртгэл нөгөө нэр имэйл хаягаа бичээд орсон те тэндээс бүртгэгдээ явчихна. За Zoom-оор орж чадаагүй одоо лайваар үзэж байгаа сурагчид багийнхан маань имэйл бид нар руу бичнэ гэсэн. За ямар имэйл бичих юм бэ гэхээр энэ info@mongol.ec.org гэсэн энэ имэйл хаяг бол манай байгууллагын хаяг байгаа. Ийшээ бүгдээрээ гарчган дээрээ тийм шийдэл сургалт 1 гэсэн тийм гарчиг өгөөд тэгээд имэйл дотроо одоо за ингээд тайлбараа бичээд те манайх энэ багийн эндээс холбогдож байгаа энэ баг байна. За манай багийн гишүүд ийм хүмүүс энэ сургалтандаа хамрагдсан шүү. Лайваар үзсэн бол лайваар үзсэн, зүүмээр үзсэн бол зүүмээр үзсэн гэдгээ бичээд тэгээд багийн ахлагч нар нэрээ холбогдох дугаар имэйл хаягаа бас бичээд явуулаарай. За тэгээд бид нар одоо яг лайваар хэн үзэж байгаа болгоныг ингэж хянах боломжгүй учраас заавал имэйл бичиж энд гэрцийнхээ оноог авъя шүү. Тэгэхээр имэйл илгээсэн багууд ингээ 20 оноонуудаа аваад явна гэсэн үг. За оноотой холбоотой энэ асуудал байна. Энэ имэйл хаяг руу ирсэн хаяг илгээх юм уу? Тий. Имэйл хаяг руу энэ яг гарчгаа ингэж бичээд тэгээ сэдв дээр багийнхаа гишүүдийг бичээд тэгээд явуулна гэсэн үг. Юу зүгээр багийн ахлагчид явуулж. Тийм багийн ахлагч нар л багийнхаа гишүүдийг явуулчих. Тэгэхээр хүн болгон заавал явуулах шаардлагагүй гэсэн үг. Тийм шийдэл 1 гэж бичсэн тий. Тийм шийдэл сургалт 1 гэд гарчгтаа явуулж байгаа бол. За эрцээс гадна яг өнөөдрийн сургалтаар орсон саяны гол 3 асуултанд яаж хариулах вэ гэдэг хэсэг дээр асуулт хариулт цаг хэдүүлээ богинохоо гол асуултууд асуугаад явъя. Ерөнхийдөө бол сургалтын маань төлөвлөгдсөн дуусах хугацаа дууссан байна. Гэхдээ яг үндсэн 3 асуулттай холбоотой асуултууд авъя. Яг энэ эрсдээ яаж бүртгүүлэх вэ гэдэгтэй холбоотой асуудлуудыг бол дараа нь сонсож амжаагүй хүмүүс нөхөд үзчихээрэй. Тэр хэдүүлээ яг одоо сурагч багш нар байгаа энэ үеийг ашиглаад төсөлтөйгөө холбоотой асуултууд юм л асуув шүү. За одоо асуулт асуух хүмүүс одоо хэдүүлээ зохион байгуулалттайгаар явъя. Яг асуулт асуун гэсэн хүмүүс бол ингээд гараа өргөд одоо нэг гараа өргөх сонголт байдаг шүү дээ Zoom дээр. Тэр сонголтоо сонгоод тэгээд нэр дуутахаар асуугаад явчихаар. За лайваар үзэж байгаа асуулт асуух хүүхдүүд байвал коммент бичээрэй. За хамгийн дээрээс гар өргөсөн хүүхдүүдээс асуулт асууж эхлэе. За мэрэгдийн залуу удирдагчид гэсэн
багийн нэр өгөх шүү байна. За микрофоноо нээгээд асуулт асуугаарай. Зүүндээ орсон хүмүүс нь заавал ирцээ гэсэн гэж имэйл хийх хэрэгтэй. Зүүндээ орсон хүмүүс бол анх нөгөө таад орохдоо имэйл бичсэн тий. Тэгэхээр тэрнгээр ч автоматар бүртгэгдчихнэ. Хэрвээ имэйл дээр зөвхөн багийн ахлагч бичсэн бол багийн гишүүдийнхаа мэдээллийг бас имэйлээр явуулах хэрэгтэй шүү. Юу энэгээр одоо зүүмийнх нь нэр нь манай багийн нэр байгаа. За зөвхөн багаараа шууд нэрээ бичсэн бол багийн гишүүд рүү ч ног нь автоматар өгчнө гэсэн. За өөр яг төсөл бичгтэйгээ холбоотой асуулт байна уу? Энэ төсөл хэдэн сар хүртэл ингэж сургалтаар үргэлжлэх вэ? За тодорхой байлаа шүү. Тий, одоо яг энэ яг ямар учир утгатай, яг хэдэн үе шаттай, хэдэн сард юу болох юм бэ гэдэг нь яг энэ сургалтын өмнө ярьсан. Тэгэхээр энэ хадгалаад үлдсэн Facebook дээр байгаа лайваас ухраагаад мэдээлэл авчгаарай гэж. За энэ нөгөө нэг имэйл хаягаа энэ дэлгэцэн дээрээ гаргацсан байгаа шүү. info@mongol гэсэн ийш явуулаарай. За дараагийн асуулт бета хөслөн гэдэг нэртэй. Бета хөслөн гэдэг нэртэй асуулт асуугаарай. Сайн байна уу? Нөгөө анх явуулсан төслөө одоо өөр төслөөр сольж болох юм болов уу? За За ерөнхийдөө бол саналаа өөрчилж болно. Гэхдээ огцом өөрчлөхгүй. Ерөнхийдөө хийх үйл ажиллагаа чинь ч юм уу, байршлан ч юм уу, яг анх явуулсан санаатайгаа бас уялдчихвэл зүгээр шүү. За Ануужин гар өргөсөн байна. Ануужин ямар одоо энэ явуулж байгаа төсөл нь одоо энэ өөрийн амьдарч байгаа аймаг сум дүүрэг дээр явуулж байгаад амжилттай явуулвал өөр газрууд руу шилжиж болох уу? Тэр нь орон зайгаа тэлж салбар гаргаж. Өстой гоё асуулт байна. За ерөнхийдөө энэ асуултын чинь хариултыг манай 5 дахь сургалтын дээр өгнө. Тэр 5 дахь сургалтын маань яг гол сэдв нь юу вэ гэхээр төслийн тогтвортой байдлыг хэрхэн хангах вэ гэж байгаа. Энэ яг юу гэсэн үг вэ гэхээр танай төсөл одоо үнэхээр мундаг байж чадвал нөгөө 10 саяын санхүүжилтээ одоо манай зохион байгуулагчдын зүгээс авчин тий. Тэгэхээр мэдээж цаг хугацаа болон мөнгөөр хязгаарлагдаж байгаа учраас яг эхний ээлжинд энийг хэрэгжүүлчихвэл дараа нь амжилттай болоод тэлвэл яаж дараагийн санхүүжилтээ болох юм, яаж тэгж тэлхийн гэдэг мэдээлэл чинь бол 5 дугаар сургалтын дээр өгнө гэсэн. Тэгэхээр мэдээж болон мэдээж тэгж тэлэх өөр аймаг сумдаар ингэж амжилттай хэрэгжих тийм боломжтой төслүүд бол маш давуу тал болно. За өөр асуултууд байвал гараа өргөөрэй. За Facebook дээр ирсэн асуултууд дундаас багийн гишүүнээ солих боломжтой юу гэж нэг асуулт ирсэн байна. За энэ дээр бол багийн ахлагч нар ер нь гол нөгөө харилцаа холбооны гол хүмүүс болж байгаа учраас багийн ахлагч нар бол солигдох боломжгүй. Анханасаа ахлагч байсан хүмүүс явна. Тэгээд яг бусад гишүүд дундаас бол мэрсэр хүмүүс үнэхээр өөрчлөгдөхөр болсон бол сэлж болно гэсэн. За маргаашийн манлайлагчид гараа өргөж байна. Сайн байна уу? Нөгөө сая юу гэжтэй. Ерөнхийдөө болохоор ингээд шалтгаан ер нь бол ингээд нөгөө асуудал мөнгөтэй тэрийг болохоор шалтгаан гэж тэр гол асуудал болгоод асуудал болохоор шалтгаан болон сүүл шалтгаан гэж асууж штэ. Тэгээд бас нөгөө анхдагч нөлөө болон дан нөлөө гэсэн хэрвээ би ингээд гол асуудлаа магадгүй буруу аваад анхдагч нөлөө буюу тэр гол асуудлаас маань үүдээд байгаа тэр нөлөөг нь асуудал гэдээ авчвал цаашдаа өөр нь ингээд ямар нэгэн тийм асуудал гарах уу одоо ингээд ер нь бол асуудлаа буруу тодорхойлсноос бослоод үүсэх үр дүн гэх юм юу байх вэ гэж асуух гээд. Яста зүг асуулт. Энэ дээр манай Батмөх дарга гинэ багш харуулна. За тэг энэ хэрвээ яг асуудлаа хэрвээ өөрөө ямар нэгэн дам нөлөөг шийдэх хүрээнд гэж авч байгаагаа чи өөрөө яг тэр төслөө тэр хүрээнд хэрэгжүүлмээр байвал тэгж болно. Мэдээж одоо бол
асуудлаа дахиж тодорхойлж болно тийм төслийн хугацаанд цаг хугацаа байгаа. Дахиад саяны зурагтаа хараад одоо гол саяны хичээлийн зорилго ерөөсөө энэ хэрвээ асуудлаа яг гол асуудлыг олоогүй яг дам нөлөө эсвэл нэг асуудлаас шалтгаалсан үр дагаврыг бид нэр асуудал гэж андуурч хараад тэрэн дээр төсөл хийх гэсэн бол тэрнээсээ сэргийлээд за яг энэ асуудлыг шийдэхин тулд ийм дам нөлөө байдаг юм байна. Ийм зөв шалтгаанууд байдаг юм байна. Бид нэр яг энэ map дундаас энэ газрын зураг дундаас яг аль зэг дээр ажиллах юм бол илүү өөр өөжин өндөр байх нь энэ дам нөлөөнүүдийг болон бууруулж болох нь гэдгийг бодохын тулд асуудлаа дахиж тодорхойлж болно гэсэн. Гол нь яг хэрвээ чиний төслийн санаачлаг өөрөө зорилго юу байна гэдгээс хамаарна. Адуу дам нөлөөг үнэхээр янзын бууруулцдаг гоё инновацлог гоё санаа байхыг үүсэхгүй. Тийм бол мэдээж тэрийг хийж болно. Гол нь яг энэ асуудлыг аль хүрээнд шийдмээр байгаагаа бас өөрөө багаараа тодорхойлох нь бас хамаарна гэж бодож байна. За дараагийн асуулт төсөл бичгэд багийн ажиллагаа хэр чухал вэ? Тэгээд багийн ахлагч заавал багш байх уу гэсэн энэ хоорондоо холбоотой асуулт байна. Энэ дээр нэг хариулт өгчээ. За ерөнхийдөө бол багш нар маань бас их оролцоотой байгаа. Одоо энэ сургалтанд маань ч гэсэн багш нар орж ирсэн юм шиг харагдаж байна. Ерөнхийдөө бол багш нар бол яг багийн ахлагч байж болохгүй. Багийн ахлагч нар бол яг л тухайн багийн тухайн аймаг сүмдийн сургуулийн сурагчид байх хэвээр багш нар мэдээж багийнхныгаа чиглүүлээд явахд маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Тэгэхээр багийн гишүүд хоорондоо бас үүрэг ролоо маш сайн тодорхойлох хэвээр. Одоохондоо ингээд сургалтанд хамрагдаад явж байгаа ч гэсэн үнэхээр та хэд санхүүжилтээ аваад энэ төслөө яг бодиттой ажил хэрэг болгоо хэрэгжүүлнэ гэвэл багийн ажиллагаа бол маш чухал. Яагаад тэгэхээр одоо 10 сая төгрөг гэдэг чинь бас баггүй мөнгө. Тэгэхээр ийм том төслийг ийм бас тодорхой хэмжээний санхүүжилтийг зарцуулж байгаа төслүүдэд зөвхөн нэг хүн ингээд бүх юмаа хийх мэдээж боломжгүй те. Тэгэхээр багийн гишүүд чинь маш их оролцоотой байх хэвээр. Тэгээд энэ сургалтын маань өмнөх хэсэгт хэлсэн дагуу одоо 2 дахь саналаа явуулахдаа багийн гишүүдийнхээ үүрэг ролыг тодорхойлсноогоо бас оруулж байгаа. За энэ гишүү маань ахлаад явна. За энэ гишүү маань мөнгө санхүүгээ тооцоод мөнгө санхүүтэй холбоотой бүх судалгаа хийн ч гэдэг юм уу те. Тэгэхээр анханасаа багийн гишүүдээ сонгохдоо дараа нь үнэхээр цаашдаа хамт яваад төслөө хэрэгжүүлээд одооноос эхлээд төслөө дуусан дуустал хамтдаа явах одоо багийн гишүүд байх хэрэгтэй гэсэн үг. За ерөнхийдөө комменттэй холбоотой асуулт юм. За Zoom-аар орж байгаа асуулт асуух хүмүүс гараа өргөн шүү. За энд эхлээд гараа өргөсөн цэгмэд гэдэг сурагч нь цэгмэдээс асуулт асууя. За сайн байна уу? Сайн байна. Одоо миний асуусан асуулт болохоор одоо төслөө явуулах цаа газрын байршлын болон үн нуртаг санхүү нь ерөөсөө бүгдээрээ тодорхой байх хэрэгтэй юу? Байршлын гэдэг нь юу гэсэн үг лээ? Ерөнхийдөө бол одоо төслөө ямар нэгэн газар явууллаа гэхэд одоо заавал яг байршлын хэрэг болно да. Тэр нь яг тодорхой байх хэрэгтэй юу? Бас нөгөө тэндээ зарцуулах мөнгө санхүү гэсэн яг тодорхой байх хэрэгтэй юу? Тийм. Одоо төслөө болохоор дараа жил мэл одоо санхүүжилтээ аваад хийн штэ. Тэгэхээр одоо байршил өөрчлөгдөх эсвэл нөгөө санхүү нь илүү мөнгө илүү гарах ч юм уу тиймэрхүү зүйлсээ бас тооцох хэрэгтэй юу? За ерөнхийдөө яг нөгөө 10 гол асуулт байгаа тий. Тэр 10 гол асуултны нэг асуулт нь тэр чигээр энэ төсвийн тухай асуулт байгаа. За тэрэн дээр болохоор яаж илүү тэрийгэ тооцох хэрэгтэй яг дараадаа тий одоо мөнгө ханшны өсөлт өөр юу гэдэг тэр санхүүжилтийг гаргахад яг юу анхаарах вэ гэдэг өсөлт бид нар дараагийн сургалтуудаар өгнө. Тэгэхээр мэдээж төслийг чинь хийх үйл ажиллагаа ингээ маш тодорхой болоод худалдаж авах эсвэл хийж байгаа тэр үйл ажиллагаанд чинь мэдээж ямар нэгэн зардал гарч байгаа тий. Тэрийг одоо та үнэхээр шаардлагатай бүх юм тодорхойлсон бол уцтаад үнийн асуудаг эсвэл тэгээ ерөнхийдөө үнэхээр мэдж байгаа үннүүдээ бол яг тэгээд тодорхой гаргах нь бол чухал. Яг санхүүтэй холбоотой сургалт маань бол яг нөгөө хуваарийн дагуу санхүүгийн сургалт бол яг манай дараа 7 хоногийн сургалт байгаа шүү. За баярлалаа. За зүгээр. За Eco-Teens гараа өргөсөн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Ингээд манай баг болохоор ингэж байгаа байхгүй ингээд хүүхэд болгон яг ямар үүрэг авахаа ингээд бичин гэсэн шүү дээ. Тэгээ манай баг болохоор ингээд хүүхдүүд ингээд үүргээ солиод хийх ч юм уу ингээд бүгдээрээ чадахчих тийм даваа талтай байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яг одоо ингээд бүгд
Энийхээ ажлыг оролж хийж сурах ч юм уу те. За ер нь бол мэдээж одоо энэ төслийн хугацаанд хийгдэх бүх ажил дээр багаараа оролцоод бие нэгээ дэмжиж явна гэдэг нөгөө багийн ажиллагаа байгаа тий. Гэхдээ одоо ямар ч асуудлын үед одоо нэг буух эзэн буцах хаягтай гэдэг шиг нэг хүн ингээд бас хариуцах айгүй зүйтэй байдаг. Гэхдээ тэр хүний нэрийг тэнд орууллаа гэд өөр хүн энийг чи хийчихье гэсэн бол асуудал байхгүй. Тэгэхээр ямар ч тач баг дотроо тохироод за чи ерөнхийдөө нэг иймэрхүү юмыг хариуцчих гэд зүгээр тохирчж болно. Гэхдээ дараа нь тэр хүний ажлыг зөвхөн тэр хүн л хийн бусд нь хийж болохгүй гэсэн асуудал бол байхгүй. За weekend for гэсэн нэртэй баг байна. Саяны гарч ирсэн асуулгуудыг хаанаас яаж бүглэх вүлээ? За асуулга маань яг одоо нөгөө нэгдэг байгаа. Бид нар энэ 5 сургалтаа дууссныхаа дараа яг нээгээд бүгд рүү бүх багийн ахлагчид руу бид нар линкээ явуулна. Тэгээд нэгдсэн үеэс бүглэх боломжтой болно. Одоохондоо бол нэгдэг байгаа гэсэн үг. За өөр бас багийн гишүүдтэй холбоотой багийн нэрээ сольж болох уу, төслийн нэрээ сольж болох уу гэсэн асуултууд ирсэн байна. Ерөнхийдөө бол болно. Одоо яг энэ сургалтуудаар мэдээж та бүхэн ингээд аюу их юм сурж мэдээж явж явах үед чинь за энэ нь үнэхээр бидний өмнө нь бүглж явуулсан юм, энэ нь болсон юм байна, энэ нь болоогүй юм байна гэд сайжруулах боломжийг олгож байгаа учраас заавал анх явуулсан бүх юм тэр чигээрээ байх хэрэгтэй гэсэн үг бол биш ээ. За тогтох офс өмнө гов гэж гараар өгсөн байна. За эдгээр төслийн үйл ажиллагаанаас одоо хичнээн төсөл одоо шалгаруулах юу хэрэгцээ байгаа вэ? За бид нар бас яг энэ сургалтынхаа ихэн үеэр товч дурдсан илүү дэлгэрэнгүй авахар бол ухрааж байгаа үзээрээ. За товчоор хэлэх юм бол ерөнхийдөө яг манай зохион байгуулагчдын дүгээс нийт 30 сая төгрөгийг гаргаж байгаа. За эндээс нэг төсөлт дээдл нь 10 сая төгрөглөх боломжтой байгаа. За тэгээд ерөнхийдөө бас нэг давуу тал байгаа. Тэр нь юу гэхээр намар энэ дараагийн шатанд шалгарсан энэ 10 баг аруулаа ингээд бас төслөө улам бүр сайжруулад явна. Тэгээд намар Улаанбаатарт багаараа 10 багийн бүх гишүүд бүгдээрээ Улаанбаатарт цуглаад тэгээд төслийн санаагаа ингэж танилцуулах нөгөө Shark Tank гэд нэвтрүүлэх шиг ингээд шүүгчдийн өмнө зогсож жагаад энэ саяны ямар асуудал шийдэх гээд байгаа, яаж шийдэх гээд байгаа гэсэн энэ бүх одоо танилцуулга хийн санхүүжүүлэгчдийн өмнө. За тэгээд тэндээс манай байгууллага болон энэ манай санхүүжүүлэгчд бидний зүгээс бол 30 саяга одоо хэрвээ 3 баг гуруула 10 сая авна гэж хүссэн байвал 3 багтаа хувааж өгөөд гэхдээ үлдсэн багууд бол үнэхээр мундаг төслөө танилцуулаад бусад одоо манай шүүгчдийн сэтгэлийг татаад илүү санхүүжилт авах бас боломж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар бусад шүүгчд маань ерөнхийдөө бизнес эрхэлдэг хувь хүмүүс болон том тийм бизнесийн байгууллагууд энэ төлөөллөөс ирнэ. Тэгэхээр заавал 30 саяар бас хязгаарлагдахгүй гэсэн үг. За өөр асуулт байвал гараа өргөөрэй. За асуултууд маань дууссан юм болоо. Одоо Zoom дээр бол асуулт ирээгүй байна. Facebook live дээр комментор бас дор бас манай багийнхан хариулаад явж байгаа. За багийн гишүүд солигдсон тохиолдолд яах вэ гэж нэг асуулт ирсэн байна. За ерөнхийдөө бол багийн ахлагч нар солигдохгүй байвал их зүгээр байгаа. Тэгэхээр солигдсон тохиолдолд энэ төслийн саналаа сайжруулахад багийн гишүүдийн мэдээллийг оруулах хэсэг байгаа. Тэр хэсэг дээр солигдсон нөгөө шинэ яг эцэслэгдсэн гишүүдийнхаа мэдээллийг оруулж чадал болно. За
өөр асуултууд байхгүй гэж ойлгож байна. Хэдүүлээ цаг маань бас нэлээд сунжирсан байна. Тэгэхээр одоо яг эцсийн асуулт байхгүй бол өндөрлөх үү. За ганц асуулт асуу гэж байна. Тогтох ганц асуулт. Одоо ингээд төслийн удирдагч нь болохоор сурагч байх хэрэгтэй гэдэг бүртгэл дээр Gmail-ийг нь болохоор сурагчийн Gmail-ийг бүртгүүлэх үү? Тийм. Одоо ерөнхийдөө төсөлтэй холбоотой, сургалттай холбоотой бүх мэдээллийг бид нэр имэйлээр бүх багийн ахлагч нар руу явуулж байгаа. Тэгэхээр багийн ахлагч нарын мэдээллийг зөв үнэн. Манайх харин хүүхдийн Gmail бүртгэгчүүл бас ингээд хариуцлахгүй бас мартаж санаад мэдээлэл одоо энэ сургалтын цагаар ч юм уу орж чадахгүй байх гэдэг үүднээс сая болохоор нөгөө багшийн дугаар бүртгэгдсэн байхгүй юу? Одоо энийг тэгэхээр соёлох шаардлагатай гэсэн үг юм байна тий. Тийм, ер нь багийн ахлагчийнхаа тийм багийн ахлагчийнхаа мэдээллийг л оруулна. Одоо бас энэ нөгөө нэг төслийн мантай ингэж олон хүүхдийг оруулж байгаа бас нэг цаад өөр нэг бас нэг зорилго нь мэдээж хүүхдүүдийг багийн ахлагч нар багийнхныгаа зохион байгуулах удирдах тийм чадвар бас цаагаараа сурж байгаа. Тэгэхээр имэйлээ тогтмол шалгана гэсэн яг тийм хариуцлагатай багийн ахлагч нарыг сонгоод сурагч нарынхаа имэйлийг бас оруулах хэрэгтэй байгаа. За ерөнхийдөө асуултууд дууссан байна гэж ойлгож байна. Тэгэхээр ямар ч тач энэ сургалтаа ахиж ухрааж үзээд яг төслийн нөгөө нэг эхний 3 асуултаа хариулахад одоо шаардлагатай байвал YouTube болон манай Facebook хуудаснаас үзээрэй гэж ахиж нэг сануулъя. Тэгээд ерөнхийдөө цаг гаргаад сургалтандаа холбогдсон сурагчдаа багийнхандаа бас багш нартаа маш их баярлалаа. Тэгээд дараагийн сургалт бол яг адилхан дараагийн 3 дахь өдөр байгаа. Тэгэхээр бүгдээрээ цагаас хоцролгүй орж ирээрэй гэж хүсье. За бидэнтэй бас холбогдох мэдээлэл энэ байгаа. Амжилт хүсье. За бүгдэнд нь амжилт хүсье. Одоо мундаг төсөл ирнэ гэж найдаж байна. Баярлалаа. Амжилт. Баярлалаа. Та бүхэнд ч гэсэн амжилт. Баярлалаа. Бай. Баяртай. За баяртай. Баяртай.